Цээ нүдрийн мэндийг та бүндээ хүргэе. Би яг нөгөө өглөө гарахтаа нөгөө юу үздэг хүүхдийг үзчих. Нэг юу дээ гэдэг юм шиг хүч юм билээ. А? Нөгөө нэг юрөл лайлдаад байгаа хүүхдүүд өлтөө. Ер нь би юрөлч юм боллоо. Өөр Монгол дараа. Ер нь баг баг нэг морь урда нэг үгүй гэдэг үстэй ядаж байгаа. Тэгээ Та Манай өнөр өстө өөр хүн байсан шүү дээ. Тий, за тэгээд Улаанбаатар хотын төв цэгт барилах Нагоми эстраны Тепаньяки VIP өрөөнөөс Галерейгийн 2 дахь хорт барилах. Өнөөдрийн дугаар хүрнэ. Манай өнөөдрийн зочин маань ирээг байна. Тэгээд хүлээлгдэх зочин маань. Энд 3 удаа болцох цагаа хойшлуулж тэгээд болцох цагаа зохицуулж яваа. Тэр зочин хэнийг бодох гээд байна хана. Тий, арга аргаад ирэхгүй болохоор бүр нөгөө шахаанд оруулж байгаа давчсан байгаа. Тэ? Ойлохгүй гэж байгаа давчсан. Ойлохгүй гэж. Гэтэ хуйгаа дуудаж авчсан байгаа. Тэ хуйгааг авчсан хүмүүс бол дандаа л ойлт юм билий юм. Тэ ойлхад ойлх их ойрхон юм. Нүлэмстэй ойрхон хүмүүс л байт юм билий. Тэгээд өнөөдөр манай 45 хүн ойг харах байх. За тэгээд Тэ түр яаг юм бачи. Хуйгаа өхтөрөд бол яаг юм лээ. Би ингэн гэсэн. Би бол ер нь хуйгаа мөгэйг бол энэ одооч май гэдэг л дээ. Тэгээд ер нь бол насан туршдаа л май гэж амьдрин гэж бодож байгаа тий. Бүр ингээд уөх гээд ингээд эмнэлгийн орныг хөвтчихэд ач нар миний хүүхдээ хуйгаагаа дутагдах таа гэж. Хуйгаа яасан бэ гэж хуйгаа надад яасан бэ гэж май гэдэг. Гүнээр санаач өгсөөр байгаа. Өгсөөр байгаа гүнээр. Хаач л энэ. Интернет би бүгдийг дуутнаа. Интернет дуутах. Манай хатгаарыг дуутахтай. Тэгэд идээс хач юм ярьж байхтай бүр асуулт өгдөг болж байхгүй. Дөрөв ингээд тавгддаг. Хоёр ачнаас ингээд нэг өргөцөн. Тэнгүүд. Юусын сар болсон байна. Хичээл сургуулийн үйлрэл хэлсэн. Тэгээд хичээл сургуулийн хэлснээр холбоотойгоор манай ивентт симплийн marketplace хийснээс Яг одоо энэ бажи ялцлаг үзэх зураа та бүхэн ороод боловсрлын зээл авах буюу хүүхдийн сургуулийн зээлийг авах хэрнээ хэдэн дөрвний чадамжтай юм бэ боломжтой юм гэдгийг ороод тооцоолчихгүй дөө. Тэг, ер нь бол 20 сая хүртэл зээл гарч байгаа шүү дээ. Тийм. Боловсрлын зээл. Нэг сургуулийн зээл. Одоо ч тэгээ нөгөө бүх хүүхдийн сургуулиудын зээл. Тийм. Одоо ихэнх хүүхдүүд ч одоо нөгөө ээж аав нар бас ингээд 9 сарчаа айгуу тийм юу та айгуу ээж аав нарын хувьд бол нэлээд тийм ачаалт хатуу одоо санхүүгийн хүмүүс айгүй тийм юу таар шүү дээ. Бүх хүмүүс ингээд цэцэрлэг байна шүү дээ. Симплэр шийдчих юм бол тэгээд сарын дотор буцаагаад хэд хуваагаа төлчих болно. Тэгэх юм бол хамгийн гол нь бол лизингээс бусад бүх тохиолдолд хүүгөө мэдээж лизинг бол лизинг хүүтэй. Тийм байна. Тэгэхээр marketplace симпл аппликейшнийг суулгаад marketplace дээрээс ганцхан юу биш. Боловсрлын зээлээ суулгаад. Ганцхан нэг сугуул биш бас. Хэдний курсууд төрлөөр. Яг үнэ. Тэгэхээр тэр бас айгүй том зүйл. Тэгээд та бүхэн ороод яг одоо баачи ял хойгоо байхгүй шүү. Бажи яах вэ? Үзэх зураа та бүхэн нөгөө өөрсөнд чинь хитэн дөрвний одоо танд зээл авах боломж байна гэдгийг та бүхэн шалгараа гэж хэлмээр байна. Simple, энгийн. Тэгээд ашиглахад хялбар. Маш энгийн дээ арай. За тэгээд мэдээж хэрэг өнөөдөр бол манай зочин нэг зочнуудаа танилцуулъя да ярина. Юби хиро уламжлалт. За тэгээд мэдээж эрүүл мэндийн ус Монс ингийн мэдэх бах таахан дээр бабалтай нь бол улаан байдаг тэгээд орж байна. Thank you.
яасан их хүлээл гэдэг хөөхдөө. Би тэгээ 3:30-аас ирнэ гэж хэлсэн шүү дээ. Одоо 3:41 болж байна л да. 3:30 11 минут хэлсэн шүү дээ. 11 минут хэлж байна шүү дээ. Явж байгаа юм уу? 11 минутанд байна шүү дээ. Зүүч хийгээ. Чи 11 минут хоцорсон юм даа. Тий би өглөө бүр 11-ээс залгаа би 3:30 гэж очив. 11 минутанд болох юм бол 3. Мөчлөрэй. Гэтэ би наан залгуулж хэлсэн шүү. За хэлсэн. За шүү сайн мөн ажилт ихтэй юм шууд ярьчих. Яа би бүр салглаад тийш төсөөл. Яс айгаад уу. Үсөөд үсөөд. Уу таавар ус айж байгаа шүү. Айж байгаа. Өөрөө нэгтэр гоодох. Манайх төс нэгтүүлэгт оролцсон хүмүүсээс хоёроо өөрөө 5 удаа нүсэн байдаг. Чи тоо тоолох уу? Йоо би ч удаа. Нодис нодис. За сайн байна уу? Сайн байна уу? За би цаах үг даадаггүй аа. Үг даадаггүй. Тэгтээ одоо өнөөдөр хамгийн даадаг мод дээр тавихгүй бол тэгээ барахгүй шүү дээ. Гүйгүй. Экос эрүүл амьдралын ус. За 66 дахь дугаарын зочноор загвар өмсөгч Төгс хэлж ирсэн байна. Урилгыг хүлээвсэнд баярлалаа. Баярлалаа. Тэгээ хоцорж ирсэнд бас баярлалаа. Харин уучлаарай гэж. Би тэг хоцорно гэдгийг хэлсэн шүү. Аа за. Өөрөө манай дугаар Нагомын ресторанын Типаньяки VIP өрөөнөөс хурж байгаа. Тэгээ удахгүй манай Нагомын ресторанын телефон дугаарч өөрийн биеэр нэргүү гэдэг хэрэгтэй байгаа ч шүү дээ. Нэргүү? Нэргүү. Монгол дээр. Тэ? Монгол дээр. Типань ерөнхий та бочгор нэргүү. Нэргүү. Япон цагаан дээр бас хажаа байгаа. Аа. Яр мундаг монголоор ирдэв бай. Бараг төгсөөс илүүсэн яаж шүү дээ. Загвар өмсөчнөө гэхээр нэг тухайн хаа гэд бодолдог. Загвар өмсөчтэй аим ирдэг тэ. Би юм тэмдэг. Тэр нь юм итгэхгүй л бол өлсчин гэж хэлээл 25 минут дотор юм итгэхгүй бол шал өөрхөн болчихчих. Уурлал. Амар амар гэдэг юм их. Ер нь. Яг нэг юу айгуу сайн хөдөлж чадсан. Цаг хугацаа маш сайн хөдөлж. Чи дэч чи дэч баг усунго тарах гэдэг юм шүү дээ. Ид чи идэл идэл. Юунда байдгийг юм итгэхгүй яагаад нэр өгч хэлдэг юм бэ? Идэв шүү дээ. Тэгээ яаж юм би ингэж одоо ийм хэлдэг юм бэ? Жин би ингэж авч байгаа. Хагаан хорхооных. Араас их тэр нь аюул сайн одоо хөвчөөл. Дээд ингээд 7 8 дөрөв дугаар ингээд үйдэр ороод тэр үе юу ч идсэн тэр нь идэх тэхгүй юу? Ойлгож байна уу? Үнэн үү? Энэ цагаан хэлж гэдэг юм байт юм уу? Орч ирсэн юм. Орч байгаагүй. Би ч юм шүү дээ. Би ч одоо 8 кг нэмчихээ сууж байгаа шүү. Ха? Тий. Би 8-ийг нэмсэн байгаа юм уу? Аха. Яг одоо карантинаар одоо уусан амар нэмсэн. Одоо ингээд нүхтэй болсон би 8-ийг чи. Бодоцсон чи юм эс юм бид. Одоо яг ил ажилттай байхад уусан ингээд гэхгүй ингээд зарим өдөр бүтэн өдөр хоолгүй ч юм уу. Заримдаа ингээд ганцхан удаа бүр ингээд санаж өө нэрээ одоо бас хоолой өдрөхтэй ч гэж санаж агаад иддэг гэдэг ч юм уу. Одоо нэг ажилтных нь онцгой жахан тийм гэх юм уу. Ерөөхдөө амар хөдөлгөөнтэй байдаг. Хоол идэх цаг тэр болон гараад идэх үү гэх юм уу тэрнээс улт юм байна гэж би өөрөө дүгнэсэн. Тэгээ яг гэртээ суугаад цагаар хоол иддэг болоод хөдөлгөө их ойлоод ирсэн чинь амар нэмжилээ юу ярьж байгаа. Тэгээд 8-ийг хаашаа орсон. Яг тэ 8 кг нэмсэн байж байгаа. За нэг 4 нь эргэ хассан байгаа хаа ажил эргэж ороод. 4 хилийг хэдэн хоног тасв? Чугаса. Нэг хэдэн Telegram шинжээч ямар их юм асуух. Айгуу чухал. Эмдүүний хас дөрөв чинь амар зовж ирсэн. А чи юу дөрөв дэгэл хоёр багаар цэцсэн шүү. Яг гоо яг. За хурдан яргаа хийхээс өмнө нэг цулах чинь. Манай блог ивентт гэж. Юби хэрэв. Шараа гоо ха. За. За. Cheers. А cheers. Хуй. За одоо бид нар хоолоо хийж явах зураа ярилцаал явчих тий. Хоол маань тэнд хийж байгаа юм ли. За. Төгсөө манай блогийн урлагыг хүлээж аваад нэлээд гуйлах гэж хүлээж авсан. Би цансан би энэ мэдээг бол манай хуйгаар ярьсан байна. Тэгээ хүлээж аваад нэг өдөр хойшлуулаад нэг цагаар хойшлуулаад нилээ завгүй багш байна тийм үү? Орд юу вэ? Ер нь бол орд амир өдөр гуйлахсан биш шүү. Би ингэсэн. За би ер нь зүгээр зүгээр байнг гэдэг юм уу? Үгүй би ингэсэн ахгүй. Би ер нь үг даадгүй шүү. Тэгээд хоёр талаас ер нь барьж итэх гэдэг юм битнэ. Би баг ер нь үгийн даахгүй ахаа гэд тэгж хэлсэн. Тэрнээс бол гүй намаа гүй мөө гэж юусе тийм бол байгаагүй. Би зүр үнэнэл хэлсэн. Би яах үг даадгүй аа шүү. Яах гомдчоод байдгийн шүү гэж хэлсэн. Ааха. Хойло яага танд юм өөрдөг хүмүүс оруулж ирэх юм хэрэгсэ ойлгүй. Өөр айгаа ойлдөг. Чи ер нь өөртөө би сая өөр юм асуусан юм аа. Орд яг юу хийж байна аа? Орд юу байгаа? Одоо карантин дуусаад ажил эргэж орсон шүү дээ. Тэгэхэд яг нөгөө нэг карантин дэсэн нэг тэр хугацааг яг одоо компаниуд
нөхчин үе яаж ин ер нь бол ажиллаа болж байгаа тийм ерхдөө зураг авалтууд зөндөө байна уулзалтууд зөндөө байна одоо тэгээд бас телевизийн нэг нэвтрүүлэг эхлэх гээд байгаа тэрний бас нарийн албанд нь ерхдөө орцохгүй нарийн албанд нэр орцсон байгаа тэгэхээр тэрний ажил бас амар их байгаа тамц тусч байгаа байх одоо сүүлийн үед ер нь бол бараг өдрө болгон шахал тэгчээжил ажлууд амжиж штеп ваа ямар амар завгүй багшгүй бол би ингээ хоёр дарангууд угаасаа нөгөө та найзлууд хоёрын зургнууд ингээд яг нэг фэйсбүүк дээр мөн ингээд ян занзаар гарч ирээд лээ. Ян занзаар байна уу? Ян занзаар гэдэг нь дандаа рекламаар л та. Тэгэхээр ихэл завгүй байх шиг болоод зургаа автуул гэж харсан. Гэтэ завгүй байх хэрэгтэй гоё юу? Тэр яг карантинтэй суусан тэр нэг жилд л ойлгосон. Ямар компакт өдөр 5 цаг дуудаж ажилладаг юм бэ? Гэхдээ нөгөө нэг өнөөдөр болохоор ихэд миний уулзалтууд өдөр байгаа байхгүй юу? 5 цагаас уу? Аха. Өдөр 5 цагаас уу? Яг 5 цаг гэж босч байгаа. Юурэм бодоод тэр чинь бас нэг цаг ах суулж штэ. Тэр нэг 7 молоогоос эхэлж байгаа байхгүй юу? Тэгээ шиг бүр цаг 30 минут мөрөд бодоод суулж байгаа юм. Тэ штэ. За утц. Би ч энэ яж ажил уусан нөө миний мэрэгчл чинь нөө мейкап артист юм чинь. Зүгээр ингээд хальт бодож чаддгүй юм уу? Нэг бодоод цаг цаа барах юм тий. Нэг бодоод эхэлсэн ба. За энийн жахын дэмж тийм үү? Энийн тэгч тийм үү гэдэг нэг мэдхэл нэг хэцүү суулж штэ. За тэгвэл арахгүй байна. Би яг гайхаж байгаа 5 цагаас ч усаарэ гэд 5 цагч би ч баг ундч хэлж идэж штэ. Баатгийн 5 цаг, 7 цаг, 7 цаг гэдэг ойлголт айгүй их сонсдог байсан. Айгүй их шүү. Юу ч юм. Ундад юусаа 3 цаг болчих шүү. Ну бас нөгөө юуны онцлог үү шүү дээ. Нөгөө ажил мэргэжлийн онцлог. Эртөө бас ундаж чаддгүй шүү би бол. Би олон жилийн юм сурцсан юм шиг. Тэгээ дандаа гэн шүн. Тэгээ зэрэс юу тал боддог юм байна. Орой. Тэр нөгөө өмнө амтгийн баажи битэр хоёлаа мэдж байгаа. Биш нөгөө орой нөгөө чи нөгөө адреналин айгүй хялгаруулчихвал нөө шууд өгөхгүй. Тэгээ нэг зүгээр. За. Манай тогоос нар энэ дэмблийн 3-аа хоолоо сайхан идэж байгаас тухтай ярина. Төгсөөс асуух юм зөндөө байгаа. Зөндөө хар мэдэм. Тэр хүмүүс яагаад идэж байгаа юм? Хүмүүс идвэл ууг нь болохгүй байхгүй юу? Яагаад хүмүүс идэж байгаа асууна. За асуух. Тэр цараа та ярьчих уу? Гүү асуух гэдэг юм шүү. Асуух яг асуух гэдэг юм. Асуух юм. Асуух юм. Өөрт тест тэрийг би зүгээр ойлцсан да нөгөө загварын шоунд орохоор нөгөө одоо ингээд яг ингээд нойр хоолгүй яваад нөгөө цаг наргүй яваад юу гэж амжихгүй жаа өсөөд хараад хүүйдчих тийм үү? Гү гү гү. Яг тэр чинь шал өөр. За нэгдүгээрт биш үү? Тэгээ тэрийг зүгээр утас гэж байна те гугл гэж байна. Зүгээр cotton ball diet гэл одоо гуглээр нэг хайхад өөдөрч угаасаа битүү үхт үхтгээ гараад ирнэ. Тэр чинь одоо юу юм бэ? Манайхан мэдтгүүг би яг тэгжлэх мэдсэлтэй. Тэрнээс бол одоо нэг тийм танигтаагүй дайет юу гэсэн биш ихгүй. Дэлхийд даяар уусаа мэддэг модельдууд дунд чиргэлддэг. Тэгээ нөгөө нэг figure skater гэдэг чинь нөгөө нэг юугаар гулгадаг. Мөсөн дээр гулгадаг. А тэр тий уран гулгалт. Уран гулгалтын салбарт бас нэлээд байсан. А ер нь бол нэг гурван хэмжээсээ барьжээж ажил хийдэг. Одоо ажилтаа тэнцдэг. Тим одоо салбар дунд одоо 7 жилийн өмнө Beyoncé-гийн клипэн дээр урт гарсан шүү дээ. Тийм одоо мэд одоо тийм дайтахгүй юу? А тэнгуут чинь яг ингээд тэр дээр хийвэл нэг хэл дуртай байх. Мэдгүй би одоо өөрөө идэж үзээгөө. Би тэгэхээр ч одоо манай модельуд дунд одоо тийм байдаг гэж би зөвөр ярьсан байхгүй юу? Тэр харж ирсэн гэдэг. А тэнгуут чинь одоо юу тийм байгаа одоо гурван хэмжээсээ барих шаардлагатай. Тэр ихтэй зүгээр л 90-60 тиймэрхүү юм шиг тийм. Модельуудын нүн 90-60 гэдэг чинь максимум байхгүй. Тэгээ тэрнээс доошо байх хэвээр. А тийм байж ийж ин фэшн шоу одоо фэшн викийн фэшн шоунуудад тэнцэн одоо ажлуудад тэнцэн. Тэгээ тэрийгэ барихын тулд тэр тусмаа одоо модельч метр 82, 83 тогтод байна тий. Тэр хэмжээсээ барих тийм амархан биш. Тэнгүүт одоо тийм бүр эцсийн араан дээрээ залхахта одоо тэгдэг гэх юм уу? Одоо тэр юу ордог. Тэнгүүт одоо ингэдэг шоолоод ч юм уу байгаа хүмүүс би гайхаад байгаа байхгүй тийм. Ирж аа гэдэг хитгий хэмжээ гэж юм болоод надад нэг хуяа ялт төрөл мэдэхгүй л дээ. Яагаад одоо 130 дааг байгаа юм бэ? Тэгээ ажил үйлчлэлийн нүдтэй тийм шаардлага байхгүй бол заавал тэр хэмжээсийг барих гал өөрөө зовоно гэдэг бол би бол одоо хувьдаа тэр бол амар хэцүү нэрэн гэсэн. Би бол одоо ажлын шаардлага байсан бол чи ихсээ дураараа идэж мэддэг үстэй. Би амар идэж байсан. Амар идэж байсан. Өөр амар. Гэтэ ингэж идэж барихэрэг угаасаа амар байсан. Гэтэ би минийхтэ одооний байгаа хэмжээст чийлвэл би гадаад энэ нэг ширхэг чагналыг тэнцэхгүй шүү дээ. Нэг ширхэг чагналыг. Нэг чагналыг тэнцэхгүй нэг ч ажил тэнцэхгүй. Одоо ерхэндээ бол одоо байгаагаараа юу? Тийм. Таргалцсан байна л гэсэн амар таргалцсан. Ойлгож байна. Чи тэгээд салбарын юм салбарын юм амар ядгаатай. Би ашиг бүр яс арсны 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 яг чиж одоо орхолж байна уу? Гэхдээ тэр би нэг асуух гэдэг нь тэр за тийм байл юм ингээд тэр өдөжингөө хүн үйдэх юм. Тэр хүн чинь болдог ингээд хүнийг чадглан байлгаад байгаа хөл.
Одоо тийм л баг. Харин тийм л би болоод байгаа. Тэгэхээр чи эрүүл мэндэд бол яаж ч чи тэнцэхгүй гэдэг юм ихтэй гайхаад байгаа байхгүй. Тэр чинь яаж ч утсан муу шүү дээ. Зүгээр ингээд нэг заавал энэ муу гэж хүнээр заавал одоо хэлүүлэх гээд байгааг энэс гайхаад байгаа байхгүй. Угаас л муу шүү дээ. Зүгээр ингээд зур сонсолт. Гэхдээ би чамд санийх жаах гэдэг чи ямар ч үнд тэнцэхгүй гэж шүү дээ. Би болохоор чамаг болно. Гадаад л та. Гадаад тий би чамаг болно. Төгсөл биеэр гарч ирсэн. Баажио толгоор гарч ирсэн гэж байна. Яг юугаараа яг л одоо бүксөрөөр гарч ирсэн гэдэг нь бас л том амбартай шүү дээ. Би сагсмаа сагсан гутрыг ялтан гэдэг амбарын тойрч гүгсрээд л хоёр дуусах гэж байна. Яг гадаад гадагшаа нөгөө гэрээтэй явдаг байхдаа бол угаасаа би чинь одоо би чинь метр 80 шүү дээ. Тэгээ би 49-с 50 кг бэжээж яг тэнцдэг гэх юм уу? Тэгэхээр би одоо яг гадагшаа гэрээнд явдаг байхдаа яг 49-с 50 кг-ийн хооронд л байдаг байсан юм. Одоо сүүлийн одоо 2 жил гадагшаа гэрээнд яваа. 49. Аха. Вау. Одоо яг гэтэл энэ чинь яг эрүүл бол угаасаа биш. Энэ чинь зүгээр л одоо олон усад, олон усаас, олон усад биднээс шаарддаг шаардлага нь тийрэхгүй. 1.80-аа 49 гэдэг чинь юу гэсэн үг юм бэ tie? Яг ч одоо 1.80-аа 135 шүү дээ. Одоо юу гэсэн үг? Басл tie. Өөсөө сайхан жаргалтай байх гэсэн үг шүү. Асах нь үү tie? Тий. Одоо түр асах. Асах юм уу? Ялта болоогүй. Таасахгүй. Манай ялтыг ойлгож юу дээ? Би үүгээр түүхий байсан чинь тэгээд дайрч. Би ч гэсэн энийг авчихсан. Тэгээ болоогүй шүү манайха ядаг байгаа шүү. Энэ ямар хад юм аа тоож тайлбар. Одоо манай Камина бэ гэдэг форахгүй. Аха. Камина гэдэг нь цас. Аха. Тэгээд навэ гэдэг нь тоо. Тэгээд одоо энэ цас юм дээр үүшээ тэ. Одоо энэ ерөөсөөр шүрэг дотор байгаад шатлахгүй. Аха. Ерөөсөөр цас гэдэг хөрдөө 50 градусаар шатлаж ирэх тэ. Гэтэ дотор шүрэгтэй юм чинь 100 градуснаас дээш явахгүй. Тимбор хоро юу гэж чаддахгүй тим ашиглах нь сорьон хорцтой цогоо гэх юм та. Nice. Эрэхтэй гоё ажилт шүү. Аа тэгээд 5-6 минут дараа. Аа яа сонгоё. Юу чи яг тийм. За, жоохон хүлээж ийх та. Өтөч нэг гоо жоохон тарган илүү жилтэн мөс тур мөр гэдэг тийм юм мэдчих өгч байгаа боёо. Хөө. Энэ яваа насандаа эзэж өгч байгаа. Гэрээсээ тархалаад байж игээл байж байгаа. Тэгээд тархалаад байж ихгүй би ер нь тэ нэг хүний нэг жин ч юм уу тиймэрхүү юм дээр нэг юм бодоод идвэртер чинь хүн хүний л асуудал ахгүй. Ер нь надад тамаатай ер нь. Хүний толгой молгой том байх мах ч одоо тэр байх цаг заяа гэж байна. Яах вэ? Бичтэй хүлүүдээ очиод шүү. Сайн 5-6 тулчлаа шүү. Тэг. Корона тусаад. Дараа байгуулсан юм шиг. Дараа юм байна. Оо дараа юм байна. За тогт ер нь хорон тусна. Тэгээд тусаагүй байхаар ихтэй амар тийм тэрхүү байдалтай байсан юм байна. Хадаа яг юу бодсон? Тэнгэрс яачих вэ? Сайхан чам шиг батрангуу явсан явсан. Яг чам шиг дөнгөж сайхны хүртэл айгүй батрангуу явсан. Энэ мөр хоёр морь чи ингээд тусч гот байж дүү энийг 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 гэж аа гэж байжсэн. Батрангуу уу байсан байс. Тэгээд тэ харин хог болсон даа харин тэ. Тэ яа чи хэр яа чи одоо ямар шинж тэмдэг вэ? Би хүн дээр имлэг хийдэг гэсэн шүү дээ. Хүн дээр шүү дээ. Яа. Тэгэд юу үнэр амт? Үнэр амт бол гайгүй. Тэрнээр гайгүй ари уур. Одоо баа чи энэ корона туссан яриага нэг хизээ болох юм байна. Одоо бодог ахад 7 дугаар ороод тэгээд. Хөөх та амар айцтай байна уу? Гайгүй. Бадрангуч юм яг үнэндээ адаг гэдэг. Жохон юм айх юм байна. Тэгээд хоолндоо сайн ичих юм зүг шүү. Тэр хүмүүстэй ч тийм. Одоо энэ үед хоол ундаа сайн. Амьтдаар дээр бид сүши хийсэн өөр юу юу лээ. Одоо ашигтай нэстэй хийх энэ арай өөр үү? Энд чинь намрын одоо намрын сэрүү болох үеийн хоол. Хоога гэдэг нь навч явах байо. Намрын юу нэ. Тэгэр одоо ингэж жоохон хараага хараасан гөрөө. Намрын гоор өнөргө өнөр. Энэ навч нь одоо хараас чих үү? Энэ явах юм. Япараас. Харин тийм ба Монголын ойл байдгүй навч. Эндрэ навчиг нөгөө идэж явахгүй гэдэг баазад хэлэхгүй бол ойлгохгүй. Би бол тэр дээр гайвах. Хөгөө өштэй юм тий. Харин энэ загварын чараас дээр өвс ногоос бүгд нь идэв чиштэй. Навчийн зургаас зовчих байгаас ууж. Би гайхаад идэв. Адим хөрч адимнийг гаднахын нөгөө хайс ин идэв. Адимний хайс ин идэв гэдэг. Тий, адимний хайс ин. Зотон хайс ин. Зүгээр хайс ин. Ер нь тийм жоод навчлаг юм л дуртай юм шиг. Тийм үү? Би ч одоо нэг алим өгсөн бол. Би бас загвар өмсөж байсан юм а. Би тэрийг. Би бас нэг метр 80 50 ихтэй байх үеийнхээ мэл яриад байгаа шүү. Гэвч би тэр чинь яг метр 80. Өөр нэг 80. Би ч загвар өмсөж байсан байхгүй. Байсан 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 байсан. Нэр үү. Цагтаа 50 ихтэй байлаа шүү дээ. Нэг том тоотоод.
Тэгээд болохгүй байна аа. Муу харагдах юм байна гэж бодчих واخгүй. За өмсч байсан юм аа байсан. Яг гоё болох ч байгаа байсан шүү би яг тэр жил. Тэ, тийм үү? Тэ. Тэгээд ялтаг хараад болчихсон. Ял. Болох юм болчих. Баатар өгний талд нь битээд. Миний загвар өмсөж гэж юу аах уу? Миний ах хэмж гэж юу аах? Ямар хог юм харагдах болоо. Ингээд зөөвч. Сэж байгаа бүтгүүд згээд хажууд цагаан хазааж унаж мандаа дээ. Тэ яана тийш. Хүндийн дүү болохгүй байхгүй. Тэ яг тэгэд турхаа байхд бол хүчтэй хаараас авахд л юм. Нааш тааш явж шүү. Сэтгэл хөдлөл юм яг юм бол ангмаг уу. Чи нэгэн жижиг машин дэмж хажуугаар том машин өнгөрөхөд ингээд машин ингээд үлдсэн шүү. Тэ яг ингээд Т 45 хилтэй ингээд явж яхад бол нэг хаалгас авах хэрэгтэй юм уу? Юу ч болохгүй. Энийтний ээм ингээд хүч том аяг зүгээр хэлэх юм байна шүү дээ. Баатай дээ ямар тэмцэн дээр л баазыг ингээд нөгөө бүмгэн залжсан хөл дээр нэг явахгүй. Тэгсэн чинь би араас нь харсан чинь бүмгэн авах гэж байгаа гэсэн чинь ингээд хөл дээр Уршига ингэж бүр баатаж ингэж бүр тийчтэй тураад хоёо болж байна. Хүчин хүчтэй болж байгаа нарж байгаа юм шиг манайха. Та нам харж байгаа зүйл айгаа хүчин хүчтэй болсон байгаа ханзарч байгаа. Тийм байх. Тий хүчтэй болсон. Одоо турж байгаа. Одоо ахад 5 байл турна. Тэгэл дууссаа. Тэгэл загвар л орлоо шууд. Бол үстэй. Аха. Бол. Та нам загварыг олж өгнө сүтгэнэ. Та нам одоо хамгийн сайн ихтэй загвар өмсөж юм байна. Үзэт үзэлцэх гэсэн. Одоо хамгийн үзчих юм бол манай энэ дог байна, галаа байна. Тэгээд энэ доктороос та. Та шинээр гарч ирж байгаа залуучуудаас байна. Нэ чингүү гэдэг үгсэн шүү дээ. А тэг чингүү байгаа байгаа. Байгаа гэж үү? Байгаа мó. Чингүү байж загварын сүнгүүс төрөж байгаа мó. Төрөө аль багч болсон шүү дээ. А тийм үү? Яс энэ нодлон зүгээр нэг хэвэрлэгийн шоу болоод чингүү орсон шүү. Факт нь чингүү мөн үст. Та нар ямар муух юм ёо. Гэ чи бид нэг зөхгүй. Тэг бид нар шууд тэг факт нь чингүү л гэдэг. Нэг зүйл хуурын өөрөө энэ байхгүй болгодог юм уу? Тийм түүхэн тохиолдолд үгээр бас нэгэн шүү дээ гараач. За би бол одоо өөрөө гэдэг өөрөө гэдэг өөрийгөө. Юусо хизээч бит юм уцаар лайв хийж ямаагүй. Гэтэ тэр чинь үг нэг хэвээр би тэрийг ойлгохгүй байна. Тэр чинь ингээ хүнд ууралцсан ингээ дуурай илэрхийлчтэй fuck you гэх хэвээр байна. Яг fuck me гэдэг. Тэр л юу гэсэн бол. Өстөч юу ч fuck me гэдэг. Тэр нилээ уусаа ууцсан байх шиг байсан. Тэгээд тэрнээс л болсон. Тэг юу нэр уугаал гар уцараа лайв хийдэг хүмүүс дандаа буруутаад идэж чинь сөүлөөд. Тэр чинь ууж уух юм бол чамайг амар уудаг гэж сонссон нэр. Бити ууц уцараа лайв хийдэг. Аавс тэг цаас ямар ээ. Амар гэж хэлчих юм. Амар гэж хэлнэ үү таа. За манайхаа нөгөө Экос Цэврус. Экос ин бабалтай намайг уу би бүр амар. Бабалтай. Бабалтай шүү. Гэтэ бабалтай нь хорхон утахгүй байгаа үү? Тийм үү? Чамд их олтоод байна уу? Аа. Тэгэхээр ороод байчихдээ ч гэдэг байхгүй. Чи ямар л ороод байна тийм. Энэ ялтай ороод байгаа дэлгүүр байхгүй нэгэд ялт чинь бүх комплайн хийх. Үгүй тэгэл тэр иргэн тойронд ямар дэлгүүрийн тийшээ л ороод тийм. Чи зүгээр төц ороод байх юм биш үү? Гэхдээ байхгүй байхгүй. Би ч зэн надад хутлаад байгаа. Чи супермаркет дээр ороод байгаа. Үгүй хэл. Байд ховор үү тийм. Наа чи болохоор би яг наа чи гэр их хажууд төц орчоод байхгүй нэгэд. Чи тэрэнд нь уу. Би одоо энэ усаа ядраатай байгаа шүү дээ. За тэгээ мэдээж хэрэг бол юу би хийрөө. Тэгэд энэ манай бидний өдөр нэг бол манай десантын ундаа гэж бол нэрлэдэг байна. You be hero чи баатар байж болно гэсэн үг. Яа. Чигтэй уух үед хаяа өнөө штэ. Пи би энэ мино бол. Оо би чи герман аюутан штэ. Оо зүгээр. Би герман аюутан. Тийм штэ. Тэгвэл угаасаа шингэн дах уусаар бол. Гэхдээ би нөгөө төгсөйг энд ярьж байгаа ярилцлуудыг харахад ер нь бол нэг тийм юмд баригдах дурггүй юм байна штэ. Тэг ийм байх хэвээр, тийм байх хэвээр гэх өөр өөрөөр хэлээд та. Уу одоо Уул айгуул чөлөөтэй байсан. Одоо энэ тийм төв ярэхтэй бас хамаагүй чөлөөтэй байж болохгүй юм байна. Чамаас бас гой гой юм асуунаа дээ. Жохон бич бас амар юм асуунаа. Аха. Тий. Тэгэхээр чи зүгээр сафит балфит аваад байж өөрч маш. Цаасан дээр болсон хоол, навчин дээр гээл. Тий, өнөөдөр тийм хинэх. Бодохгүй тэгээ хүүн дээр болсон хоол орж ирэх. За ингэ цаасан дээр бол энэ буцалтдаг хоол их гой юм байна. Цаасан дээр шаргадаад байгаа хөөхгүй юм бол. Тэгэд навчин дээр стейк алж чинь өнөөдрийн олстой алж чинь хат яа ой бүр нэг юм бол сэтгэв юм биш үү ямар гоё юм бэ ёо сто гоё юм байна одоо
махани доогоор мисо бай. Мисо гэдэг амтрагч байга. А за. Тэ дүрэд гэсэн чи болов. Япон тогоочийн нарийн технологи ур чадвар дээр үндэслэн жинхэнэ Япон холыг оролдог Нагоми ресторан. Хүний биед нэн чухал омега-3 баялаг шинхэн суши захсаар үйлчлэхээс гадна төрөл бүрийн кейтеринг бүрэлдэхүүн үйлчлэгээр үйлчилж байна. Нагоми рестораны байршил Хүүхдийн зөвгийн хаан багтны 1 давхар Нагоми 1 ресторан, Галерей Улаанбаатар төвийн 2 давхар Нагоми 2 ресторан тус тус ажиллаж байна. Тэгэ манай таахан анзарч байгаа яг үнэхээр загвар өмсөчлөө нөгөө хоол идэггүй би идэхгүй мэдэхгүй гэдэг дандаа худлаа байдаг шүү гэдэг таахан одоо төсөг аваад ойлгож байгаа хаа. Манайхан гэтнийг идэхгүй мэдэхгүй гэдэг юм уу? Их идэхгүй гэдэггүй хаа. Охтуудтай ингэ дараа танилцаад ерөөсөө хоол идэхгүй юм шиг боддог тий. Тийм үү? Үе биестэй идэхгүй юм аа ингэ л тэгэл ирчүү тэнхэн айгүй ирчүү тэнхэн алддаг гинэ. За би ёстой айгүй гоё хүндэлттэй охинтой танилцсан. Тэвэрхүү уулзаа. Тэгээд өөрөөс нь амир идэх болж байна. Тэр үед бүр мөнгөцсөн байдаг байхгүй юм танилцсан. Тэ тэдний нэрсэн. Галт хэрэг хөдөлцөв тий. Би бол зүгээр 25 минутын зайтай хайраа хоол идэх хайраа хоол идэх тэгээд дуусчихлаа. За тэгвэл юу болж байгаа юм нэжгүй мэнэ. Амрахгүй. Тэгвэл одоо тэгээд ширхэг хол руу орно шүү дээ. Яг л тэгэх юм бол 25 минутын бишгэл авч өгдөг шүү дээ. Өөр яг. Идэх үнөөр жоохон нэг олон уух болох байна. Жоохон мэт нөгөө хоол идчихээ нөгөө түр нэг унд чивтнийг юм яриад цэнэггүй гэдэг юм шиг ярин зүг зүг. Яа. Бүгд тэ хаагаад. Бүгд тэ нэрээ бүгд жаахан даадаг юм. Чи тэр ойлгоо мэдгүй юм. Ямар унд чивт юм яриад цэнэггүй гэдэг юм. Аа. Хөт хөдөөний хүн. Би залуу. Хоол ундахгүй үхэхгүй юм гэсэн чинь нэг хүн даралт өгөхгүй юм бэсгүй. Ус өгөөч. Ус өгөөч гэсэн. За муу сайн та нар. Мож чуд хутлаа ихтэй дуудаг уусуг гэн дараа нь хоол ичих гэн. Тэгээ дараа унд чивтэг гэж ямаар яддаг гэсэн. Юу гэдэг юм бэ? Би уусч өгч чинь надад уусд өгч гэсэн чинь. Гэртээ охруулал цай чанж бол хоол өгдөг хөөх. Гэсэн чинь тэр хоол өгдөг дууснаа шүтэн гэж хэлсэн. Хүүний унд чивтэг гэж ямаар яддаг боёо. Сарзи. Тим даваа жоо. Тим ийм юм өнгөр нь хаанаас олж мэдээлээд юм. Жохон багтлаа. Дандаа нэг 8 жоо болсон. Яг үрээ. Мэр. Намаа нэм нэг тох юм жоо өнөгнүүд ахнаар л аявуухээр энэ ахнаар миний бидрүү ягдар ямар заwaan ахнаар байсан бэ ёо. Мунд чимтгэс өөр юм ярьж болдгүй юм байна. Тэгэл одоо таар тэр ч үгүй загамжлал яваад одоо энэ нэтүүлэгт ганц ярьдаг баа шоо. Өдөрөд. Жохон их том хой юм. Өгөө хараа суудаг жоо сонирмэн. Цэнгэн бүтэр чинь хаос хийдэг ASMR гэдэг нэвтрүүлдэгтэй шүү дээ. Тэрэн дээр чи манай дууны инженер манай зураглаач тэгээ гэрэл өртөг хүмүүс чинь гурвал ингэ яг өөдөө сурцсан сууж. Тэгээ бүгд нь сурцсан юм шүү. Сурцсан таах байцаа. Хүнд хамлаа сурцсан юм биш тийм. Хүнд хүнд хамлаа сурцсан. Тэгээ бид нар ингэ өсөж өсөж байгаа бол гараад би хоёр бишгэ авах гэж. Уу хүч юм би. Тэгээ яг үний чинь хаалж чад хотод нь алдчих. Болохгүй шүү гэж үү. Тэгээ яг нь хоол авч өгтөн. Үндэс хоол авч өгөхгүй. Энд чинь яг хоёр чинь ерөөсөө бид гурвын ингэ яваад. Ерөөсөө гурхан гурхан хоол ингэ ирээд байхгүй. Тэгээд дөрөв дэх хоол байхгүй. Тэгээд хойгоо бол бас аягуулсаа ойлгодог. Эмсэн бэлддэг төвчлэн дээр төвчлөлт юм. Үдэ тэр гараад гараад ирэх үед хамгийн ойрхон гараад хамгийн ойрхон газараас ууш. Яах вэ? За, хоол ер нь одоо амь орцсон уу? Одоо нэхгүй. За, нэхгүй тавираад ажиллаж. Нэхгүй нөгөө юм асуугаад хаваад юм та болохоор яа. Бас бас гоё ярьж шүү тавираа гэх байх. Нэхгүй тавиад гэсэн үг тавираад шүү. Тэг би нэг орч хэрэгтэй ингээ бүр ингээ салгалцсан бүх бие амир чангалцсан орч ирсэн аахгүй юу? Тэг чи нэхгүй болчихдээ. Тэг нэг бүх бие чинь салгалцсан гэдэг. Тэгээд аажимдаа чинь салгалц чинь тарих руу ороод ууралж эхэлсэн шүү дээ. Тэг тэр үед ингээ одоо чинь бааж иймэрхүү юмнууд яриад болчих. Яг өөрөөр байх та юу камер байхгүй. Яг камер байхгүй яг өөрөөр. Мэдхгүй. Тэг юу хэлэх юм ингээ. Залц чи юм ингээ. Наач би залц чи гэдэг юм биш үү? Аа. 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 Өвөө тэ хөө би өөрөө нөгөө нэг яг хөөг даадгүй болохоор хүнд бас хамаагүй тэгэж хамаагүй ааш гаргаж чаддгүй гэх юм уу. Одоо өөрөө даадаг байсан бол хамаагүй байх байсан батал. Тэгээ өөрөө нэг амир үг даадаг байж хүнийг ингэж тахын чаашээ. Тэгээ тийм болохоор би юу нэл болох айгүй тийм. Чимэг үл байх гэж. Тэгээ чимэг байх гэж чаддаг. Чи юу нүг юу яавал үйлдэв? Яхара үйлдэв? Айгүй нөлөмжтэй ойрхон гэж өсөн. Аа. Өө яг үнийг ихэд нэг тэгэж амир үйлээд байдг юм уу? А үйлдэх юм. Зүгээр байх. Нэг үйлээд байдг. Зүгээр ингэж гомдоод гомдоод гэдэг.
бодхоор хэвчээ. За гадаад одоо бид нар мэдэхгүй юм юу гэхээр сонирх юм гээд одоо ингээд гадаадын загварын шоун дээр одоо ингээд загвар өмсгч танаар ажиллаж байгаа гэхээр яг тэр хойн чинь яг юу болох вэ? Одоо тэгээд тайзан дээр гарахгүй ер нь тэр үйл явдал ингээд бид харагдсаар ярьж байгаа ч. Дааж байна. Амгараа дөрөө хаал хийчихсэн юм шиг. Зүгээр зүгээр хамаагүй. Жажлаад хүлээ бид хүлээгээд байж. Манай хүмүүсд ерөөсөө хүлээгээд байж дээ. Жажлаад дуусах. Хүлээгээд байж. Гэхдээхгүй яг тайзны ард ярих юм бол Монгол гадаад гэд нөх амар ялгараад байхгүй. Ер нь бол тайзны ард ч уус бүр ингээд орилсан, гүйсэн бүр амар юм болчиход шүү дээ. Тинжээч хэвчээ газ нэг хувцын тайлал дарааг нь өмсөхгүй бол тэгээд тэнгуут чинь хажууц чи яг адилхан нэг сандарч модель байвал хаяа ингээд мөргөлт нь янз бүрэл юм болно. Тэгэл хэрэлдэхгүй. Гүү хоронд бол хэрэлдэж тахгүй. Гэтэ нэг хувц өмсөж байгаа одоо дизайнеруудын туслахууд байна шүү дээ. Тэд нартай хаяа жахан муудалцах төхөөд дээр уусан нүуний газ амжилт гарах хэвчээ гараан дээрээ тэгчихт чи ингээд нэг юм хөдөлгөөтэй. Одоо ингээд нүуний хувц буруу өмсгөөд харж ах уур өрөд идэг гэх юм уу. Наа чи биштэй энийг ингээд чи гэгээд. За нэг тиймэрхүү юм байна. Гэтэ тэгээд яг шоуны дундор бид нар ч ихсэн амар тийм одоо жоохон бохимдльтай одоо тэр хувц өмсгч юм чинь мэдчихэж идэг гэх юм уу. Тэгэл бүх шоу дууссан сайхан уусны дараа тэгэл за ёстой уучлаа. Жаахан сандраад ийсэн шүү. Яг асууж байгаа гэсэн хэрэг. Монгол гадаад хоёрын хооронд ямар ялгаа гэдэг юм бэ? Өөрөөр би юусэн ялгаа. Тайзны ард гэсэн. Ер нь ялгаа нь бол Монголынх нь ард болох. Гэж байгаа юм чинь. Тэр үү яагаад гэж байгаа. Хэлийг нь сайхан хэлэх хөө. Тэр мань юу ч тийм чинь юу аа. Тэ нэг тийм амар том ялгаа байхгүй угсаа тэгэл. Гайх байх тийм. Тийм. Яг ард нь сандралтаал байж дээ шүү. Одоо ингээд за ингээд за одоо яг энэ галтхойг энэ хоол гэдэгс ингэ тай загвийн тайзгаа бодё л да. Яг ингэ гарахчаа за мэдээ зуршлахтай болоод их хэрэг нөгөө хийдэг ажил нь учраас нэг сандрах юм байхгүй штэ. Анх удаа гарч байгаа нь ер нь яг юу бодогдох вэ? За тест фэйлдчихгүй юмс ингэ дали гიშгчихгүй юмс ингэ л өнөө бодогдох бах тэ. Аа тий. Яг хаа хүн нүд өөрөх вэ? Би чинь юу юм сий нүг юм тэнцвэр амир муутай байхгүй ба одоо хүртэл. Тэгэл нэг тий унчих гад өгдөг. Урд тий нүг поза авахараа унчих гад өгдөг чиийстэ ингэ нэг юм пад гэл ингэ л зогсдогч тэнгуут яг ингэ зогсохгүй ингэ нэг говьж байгаа. Тэр ч их жаахан асуудалтай байт юм да. Үгүй байсан. Хүмүүс ч хамаа уудчтэй. Яг чи яг гоо гараа. Үгүй тий дүрстэй шиг өрөлтөө хараа. Тэгээд оо төгсөө уучихдаг гэж бодох юм. Гэхдээ эхэндээ тэр чинь амар бүр яг үдчих хүмүүстэй амар тодорхой байдаг аахгүй. Тинчээ чи ингээд сандарсан байгаа. Гар салгалж байгаа. За энэ нөхөртэй яг сандраад энэ гэсэн чи урд нь очив. Тэгэхээр чи нөгөө цусны хэрэгтэйх юм биш. Цус чинь гүцдчихгүй толгонд очив. Би сандрахгүй байхгүй юу? Сандралцсан. Тэрний цус хангамж жоод дутуу очиод ингээд. Гэтэ ийг үү дээ. Урд нөгөө Монгол хүн ингэж байгаа гэж шинэ нөгөө хувцсах нь. Үстэй тайлбар авах юм бол хамгийн амар дэр байхгүй юу? Монголхоо барьж авах юм байхгүй шүү дээ. Тацараа л дүн шүү дээ. Юу нүнжс нөхөл байгаа юм бэ? Байхгүй. Аа, энэ үнэнээр гарахт юм байна те. Тий. Яг уу ихэндээ тийгдэг гэсэн одоош нэг тийм байхгүй л те. Гэтэ тайцан дээр бол гутал мутлаа тайлж исэн юм бол бас байгуу. Яаж юм бэ? Гутал тайлнаа. Гутал тайл шидэд мэдсэн юм шүүс. Гүү гүү ингэсэн. Нутарсан гэж үү? Тэгээ би юу аахгүй юу? Монгол бол тийм байхгүй те. Монгол бол ихэвчлэн өөрөө хөлтөлтөө ортой. Тэр нь барай надад ирэх дээр санагдаад өгтэй. Гадаад ингээд цаанаас готл өгөн штэ те. Тэнгүүц чинь би амар чичгүүлт байхгүй юу? 37 өмсдөг. Тэнгүүц чинь модельүүдийн гутал хэ 41 42 39 аваад ирдэг. Метр 80-тай 37 юм. Тэнгүүц чинь нөгөө нэг дээр үед нөгөө Монгол нөгөө нэг ингээд ч сахилангууд ингээд үнэлчтэй ингээд Японд үстэ. Монгол төсөлд ч тийм. Багаас тоо хөлийн нэг одоо давсан бооч те. Шуултэ гэдэг тийм шуултэ гэдэг чамаа гоо завс арай тийхгүй тийхгүй чамаа багт чи ингээд бооц юм уу ямар муу байгаад авах вэ тийм чи удам удам манай өвөө амирч чүлтэ манай ээж ч сайн ээж чүлтэ байхгүй тэгээ тэнхэр чи бүгд 37 юу үгүй үгүй яг 38 манайхан чи ер нь өндөр хүмүүс байдیں۔ тэнгуүтэ нэг 37 38 манай өвөө чи эрэхтэн шүү дээ өндөр 39 байсан байсан Аа тийм үү. Тэр ер нь 37 тах байх юм биш тий 37 тах байх. Тий. Тэгэд нөгөө ярих гэж юм нэхгүй юу? Би ч удаа тэмжиж хүлтэй. Тэнгүүт нөө цаанаас авчирсан гутлууд нь тийм том байгаад тэгээд тайзан дээр баг 2 ч удаа сингад гутлаа тавьчихсан. Надад ч баг 40 үл 41 өмсгцэн. Тэгээд өндөр үсгийн дээр тийм том гутл нэр алах нэ гэж аахгүй шүү. Тэгээд тайзан дээр бол тайлчихсан. Тэгээд айгаа хүмүүс айгаа үл хийж авчихсан. Тийм үү. Тэгшэл. Тий. Тэгэхгүй. Би үстэй яхаа нэг давуу тал байна нэг буу тал. Давуу талны үг юм бол Аз зүр ороод гутлаа авчихсан. Би зөв байж таагаад батар авах юм. 37 бол бас зүштэй тий. Хүртээ 37 чинь тэгээл зүгээр хамгийн их олддог юм шүү дээ. Тий хамгийн их олддог. 38 хамгийн их олддог. Аа тий эмхтэй ч үстэй. Би чамаг чи нөгөө чи чи байд юугаар бод энэ зам шиг штэй.
тийм заавар шиг үү? 180 гэдэг чинь бас. Оо, юу эмхтэн бол 180 гэдэг чинь хөө. Чи дүүгт өмсөх юм бол хоёга чиний баг хурамсан хүмүүст явчих. Хурамсан хүмүүст амир юу? Тэг чи юу яагаад тэгж хэлдэггээр нөгөө гадаад нөгөө оюут мод юм байм зөндөл бас нөгөө тэгэл ингээл өтөр явдаг шүү дээ жижиг хүмүүс хүмүүс л энэ гэдэг хол байгаа ч уучлаарай өтөр явж шүү. Манай хоёр ч юм ингээл яврээд жоохон л таа гэж хэлсэн. Гэвтээ гайхаад байгаа дээд л ихтэй тэгээд нэрээ өнгөсөн гэдэг л тогчсон мохчсон юм би гайхаад байгаа. Замрын дэсэн дээр хамгийн том фейл бүр ингээд бүтэн фейлц нэг ингээд юу гэдэг чтэй одоо гараач их юм аа. Бүтэн фейлц нь одоо нэг хамгийн том фейлч. Бүдрээд өнкрөөд унсан. Яг корона болохын өмнө октори нэлийн том шоус юм уу зайс хэлд. Тэгээ би нэг дөрөв гараад байл. Дөрөв гараад дөрвөлн дээр нь фейлц байдэ. Тийм дөрүүлэн дээр дандаа юу юм аа яг хувцсны асуудал биш л те нөгөө бид нэр тэр хувцаа өмсөд өмнө нь яг нөгөө алхаж үзег байхгүй юу тэнгуут ч одоо нэг дрессэн дээр нь яах юм алхаж ийсэн чи амар урт дресс байсан тэгсэн чи өсгий тэр дресс рүү нь ингээ зоогдоод тэг алхсан чинь ингээд би нэг бүр мэдгэдэхгүй алхах гэж амар хичээсээ тэг мэдгэцэн л ах уусаа ингээ нэг өрөөлдөд алхаа ингээд хавч сонирхоо Оо тэ яалаа та нэг халтарсан, гутал нэг сугарсан. За тэр л нэг жоохон бүтэн фейлдсэн юм уу? Гэтэ тэгээд би өөрөө амар санаа зовдсон чи хүмүүс бол анзаараагүй л гэж хэлээ. Тэгээд яг миний стилийг ботсон ч гэж магадгүй л тий. Магадгүй. Тэгээд би өөрөө амар гимшээтэй бүр сүлдээ нөө ойлын хэчээс уучлахгүйгээд бүр зорж чи. Тэгээд тэрний сууж яриад зодго тайлах хүмүүстэй. Хүмүүс бодлоо тайсан зодлог тайлахгүй шүү. Бод тайлах шийдсэн. Бод тайлахар тийм юм биш үстэ тий. Биш тий. Гүгүгүгүг. Тойч тэгээд хэлсэн чи гэсэн уучлаарай отогч би тест гараа болгон дээр фейлцсэн шүү гэсэн чи. Үгүй зүгээр зүгээр миний төстэй гоё ярьж байсан гэсэн. За гац. Тимэд яваа. Гоё ахтал би ч ер нь та нар анзаарч байгаа гоё ахтал чуулс нэг төгөлдөг гэсэн гоё ахтал хэлчихээд хэлэх юм байна. Тэ? Гоё гац шүү. Эх тийм ба санаа зовдог аахгүй гол нь тий би ч өөрөө тэгэл янз бүр болоод алхаад байдаг нөгөө хувцс нь харагдах хэвээр харагдаг бол яах вэ гэд тэрнээс л жахан санаа зовоодс юм л да. Тэгээд. Тэ яа гэдэг мөнгө төгрөг авчихсан чи ямар амт тий. Хит амт байж тий. Тэр одоо л тэгж хэлж хэлэхэр л байгаа шүү дээ. Одоо ирэх юм байна. Тэр наач бол арч байгаа юм аа. Өглөө 5 цаг тусаад ирсэн. Хас гэдэг л та. Саяхан нэг төгсөн ямар зургийг үлээ. Нэг за яг ингээд зураг авахулж байгаа зургчтайгаа ажиллаж байгаа нэг зургийг харахгүй юм. Тэгэл тийм чи тэрэн дээр ингээд нуруугал аамир л ингээд хотоож мутгаа. За ямар ч юм нэг л ингээд аамир ингээд надад ингээд тийртэй санагдацсахгүй. Тэгээд би бодохгүй. Цагур өмсөгч хүн одоо ингээд хідэн цаг ингээд фоцо байрч хүмүүс нуруунд тасраад унждаг хүмүүс багтаа гэж бодож байсан. Айгуус 7 цагаар явчих. Ингээд сошиал. Яа тийм. Гү яа тийм аа. Яг хөдөлгөөнтэй ингээд ерөөхд амар тэнийцсэн юм бахад тэр чинь их асуудал биш. Айгу. А тэнгууд чинь би чинь нэгсэн нөө НТВ дээр нөө чөлөөт эмгтээчүүд өгтлөг хийсэн шүү дээ. Тэрэн дээр хаяа өдөрт 2 дугаар гэчихсэн заяа. Өглөөнөөс ахуулаад бүр ингээд шүн орой болтол нэг байрлалтай ингэж суугчлалтай амар юм байна ёо. Тэгээд 2 дугаар өчгөн бүтэн өглөөний зориулт болж байгаа. Тинч чинь амар их олон зочид ирдэг, урьдаг. Тэгээд нөө нэг зочид нь хаяа хоцорно, ингэн тэгэн наашаа цаашаа болно гэд өстө өдөржил суудаг гэсэн шүү дээ. Тэгээд өстө чиг хамгийн амар ясаа. Тэгээд тэрэн дээр би яг нөө телевизтэй ажилладаг хүмүүсийг өстө амар хүндэлсэн тэр чинь амар олон гэрэл байгаа. Тэрэн дээр ч өстө халууцж байгаа. Ерөөсө тэр болтол хүндэлдэггүй байсан шүү. Мэдээгүй байхгүй та. Өөр тийм амар хөө өөрөө олж ичих юм ойлгож байна үү? Ааха өөрөө яг тайлбар болох ямар хэцүү мэдэх үү чи? Хөгжүүлэх уугасаа. Тэгээ би өөртөө энэ яваа насандаа уугасаа дууч үзэхгүй л хэвчээ. Угаасаа одоо манай телевизийн хөтлөгч нар бүгд хэлэх байх. Юу гэхээр нөгөө нуруугаа ингэж цэг суулгаж ийж олон цаг заадаг байхгүй. Хэрэв нуруу ингэж одоо байга шиг ингэж бүхий цуг бол диско 1 2 цаг шууд үүгээр диск ингэж нуруу гол нь ингэж нөгөө хатоолгож ийж зүв сууж ийж цэвж ингэж харагдны фир цэгцтэй харагд нуруу нуураа амар нуу. Энэ бол ерөнхий шоколад. За ойл шоколад байна. Гэтэ зураг авалт юм ба штэ. Тэгээ тэр ингээ хотой зогсох юм босох гайгүй заяо. Яг хамгийн хүн зураг авалтууд ерхэд бол байгаль дээр болд нь штэ. Өвөл. Одоо яг нөгөө ид нэг сард одоо тэгээ яг одоо юус эхэлсэн тэнгуут чинь богд уулын орой дээр ч юм уу зураг авалт болно. Тэнгуут чинь богд уулын орой руу чинь хувц хувцаа бариад одоо тэр зурагч бүх хүмүүстэйгээ хамт ингээд алхаж гарч байгаа. Тэнгүүт чинь тийш машин гарахгүй. Тэгэл гадаа хувцас өрлөн шүү. Нэг хувцас бүтэн тайлал дараагийнхаа өмсөл.
Заавал тэгээд яг нэг сарын нэг сар заавал богдуулаа гарах юм шаардлага байдаг. Үгүй харин тий. Тэр их ч одоо яг нэг компаниудад хэлмээр санагдаад байт. Заавал тэг шаардлага байгаа юм уу? Тэр 100 мянган гарахаар 100 мянган тэрийг авчч болдгоо юм даа. Өвлийл уусан мэдээ. Хүн зоогоос ингээд. Ямар их тий. Ер нь бол өвлийн хувцас. Үсгүй нэг тэгэл машин гаргахгүй замаар дэж наах болоод. Өө тэрний дэс авахгүй цэнгэн битэр хамт зургийн дурж авахгүй сэслэгийн зураг гэсэн. Тэгээд тэгсэн чинь ингээд нүг амар олон цаг болсон баруун 4 5 цаг болсон тийм ингээд гарын хуруунууд хөлийн үзүүр ингээд мэдээ алдаад эхэлсэн. Тэгээ цэнгэн тэгсэн чинь гараа ингээд карманда хийсэн чинь нөгөө чихчин хуруугаа хийгээгүй тэрийг өөрөө мэдрээгүй. Тэгсэн чинь нөгөө нэг төмөр атерс ихгүй манай зурагч цэнгүнээ чи чихчин хуруугаа далт хийгээ гэжсэн. Гэх мэт тиймэрхүү зураг авалтууд л амар хүнд болтой. Тэгээ тийм үед яд ингээд татчих болдгоо юм. Мэдгүй тэгээ тэр үчиний халуун кофе уусан шигээ тэгээл байжсэн шүү. Тэгээ бодоцсон тийм л хаалгаад явдвал тийм. Өөхдөд хэр ч ихтэй зурган дээр амир нүдэн дээр харагдаад идэхгүй юм гэдэг юм. Нүдрүүг орчтой. Нүдрүүг орчтой. Тий. Хэр ч ус болохгүй шүү дээ. Ямар зураг авчихсан шүү. Тэгээдсэн чинь нүдэрчэнгөө тэр уулын орой дээр хөлдөж өгөх гээл буугаад ирсэн нөгөө зураг нь ашиглахааргүй байл тэгээд бүр айгуул дахиад авъя гэж. Дахиад гэсэн хаашаа гэсэн чинь одоо бүхэн алтан руу. Ямар орой дээр нэг юм. Заа одоо. Тэр болохгүй лахта тапан богдруу гэж зоох юм байна. Тийм надад ойлгож байгаа юм уу? Тэр яг яг юу хийв юм? Тийм. Тэгээ ер нь бол телевизийнхны салбар чи юу? Чигт бол нэгтэй сүүлүүд амар олон талруулж юм уу? Хийгээд хараад байгаа л та. Тэр нэрэ чөлөөд эмгэгтэйчүүд нэрэ нэг хэсэг айгүй сайн явсан шүү, нэ? Сайн явсан. Тэгээд хэчхэн утсан. Тийм, тэгэл одоо удахгүй дууссан та гэж. Гүрхээ тэгээд заяа тавлангаараа сасан даа гэж. Тийм. Тэгээд юм уу? Дахиж явахгүй хаа. Явахгүй хаа л гэж бодож байна шээ. 2 жил явлаа. Чи ихтэй яаж таньжуулаад байна вэ? Өө тэгэл амжуулна шүү дээ гэж. Уусаа тэгэл ажил юм чинь тэгээд одоо амжуулахгүй. Өө тэгэл тав тусдаг хаа. Чи нэг шиг тав дунддаг шүү дээ. Гэхдээ би надад ямар шаардлага байхгүй юм бэ? Би тав дунд, би 7 босч болох юм. Энд чинь 5 цаг босоод нүрэ бүдчихчих واخгүй ялхан. Тэгээд ч юу ер нь тэгээд наач юу яг 7 босоод шууд сүрх гэдэг гараа авчиж болно шүү дээ. Тэнд л байгаа واخгүй. Тэнд наач юу эмхтэйч үд цүлтэй чи манайд бол тосмос дүрж үзэв шүү дээ. Тэ яаж ирсэн юм зүгээр аваад яа. Үстэй ястой ястой үзэв. Наа чи нууц гараад наас нууц түгэлдэт юм бол. Аз оройд яг шороогоор шавшдаг гэсэн. Хойгоо мөрч бүр тос гэж мэддэг гэсэн. Юу яадаг юм гээ. Мэдгүй. Гэхдээ тос түгэж гээсэн чи тос гэж үе. Гэхдээ амар азтай л нь шүү дээ тэр чинь. Юу наа. Гэхдээ тийг бол бас арьсаа арчлахгүй л амар болдог хүмүүс байгаа шүү. Тэгэхээр та хоёр амар азтай байна. Гэхдээ зүгээр энэ юм шиг байна. Би удаар бүрсэн бодлоо яхаа зүгээр буруу ярьж магадгүй. Тэр нэг юм чигээ таа тийм. Баажиг нүүрс чинь арьс шир болсон баха оо. Яг хэлэх юм шигтэй. Хаа тэр хэлэх юм. Аа тэр хэрэглэх гэдэг болчтой байхгүй юу? Арьс. Бид нар огт хэрэглэхгүй болохоор тэр хэрэглэхгүй болоод байгаа юм чи би л авах гэж боддоо шүү. Тийм тийм яхаа янз янз л та янз бүрийн арьстай. Тэгэд тэгж бодож ин гэдэг ч л амир азтай байгаа байхгүй юу? Оо цаанаасаа ген нь сайн байна. Тийм тийм буруу бодоод байгаагаа одоо хүртэл ойлгохгүй яваад байгаа байхгүй юу? Гэхдээ одоо хэрэглэдэг болсноо хэрэглэн та орой мөрөд шивгом явгаа бол тавих бол буруу шүү. Шивгот үү? Нүр дээр шивгот байдаг юм. Тэн тавих юм шүү. Гэж. Зурд ордын стор ор, стор ор. Тийм. Тийм. Идэдсэн шүү наад гэж гэсэн чинь. За, юу? Тэр нь гоо сайхныхаа одоо үйлчлэгээ юу гэх сервис за юу гэх мэдэхгүй байна. Тэр их хугацаа зарцуулах уу? Оо яг арьс арчилгаа гэх юм бол тэлдэг чинь бас зарцуулж шүү. Тэгээд гэтээ ингээм юм ихтэй хүмүүс одоо бен мичиг амар их бодож боддог хүмүүс бол угаасаа арьсаасаа арчлахгүй л бол бүр хог болж шүү. Тэгэхээр ер нь бол арьс арчилгаанд бол тодорхой хэмжээгээр цаг зарцуулна зарцуул. 30 минут зин ут. Өглөө нэг цаг 30 минут. Дээрээс нь тэр нөгөө эмгтэн хүмүүсийн тус маань одоо яаш хүмүүс тэр мейкапын тэр юу болж та баталдаг уха тий. Та тэндээ зардал мөнхлөөл тий. Аагүй мейкапын зардал гэх юм бол Гурайгу би ч одоо яадаг гэсэн шүү дээ. Одоо өнөөдөр танаа нэвтрүүлэхдээ болохоор өглөөсөө ингэ бодож байгаа хгүй. Тэрнээс бол одоо маск зүүгээд юм ажиллах бол бодох бол ямар ч чадлаг байхгүй болц. Тэгэхээр чинь ер нь хэмэлттэй л байгаа мэн тийм. Ер нь бол хэмэлттэй байгаа. Хэмэлттэй л байгаа мэн. Шинэ үед хэмэлттэй. Тий, тэгэд яг хөө мейкап бүр яг артистаар ажиллаж байгаа хүмүүс л амар зардалтай байдаг хгүй яаж ч үгүй. Гэтэ тэрний хэрээр бас олдгоо л. Тэр олдгоо л гэж та зардал гаргаал яваад байдаг юм гэж. Тэр л олдгоо. Тэрнээс бол ганцхан тэгээ зүгээр нэг өдөр тутмынхаа бодлтыг оо бид нар ч ингэ хийхэд бол тийм амар зардал бас байхгүй гайгүй. За ерөнхийдөө бол төгсөө ер нь үнэн асуудал руу орё. Гэтэ бааш ороо бай бороо болох уу шиг байж байгаа юм за. Яна бааш ороо юм уу амар юм бэ? Бааш ороо гэвэл бааш ороо. Бааш ороо гэж бааш ороо. Бааш ороо. Бааш ороо гэдэг чинь өөр шиг үү? Би буруу сонсож байгаа гэж бодсон. Тийм байна. Нөгөө хүмүүс дээ нөгөө кино алтан дотсон боовч л байгаа хэрэг.
I'm going to go to the house. За тэгээд юу төгсөөчин аль сургууль сурсан бэ? Би ч яасан шүү дээ. Монголд ирчээ тэгээд нэгдүгээр сургуульд байж байгаа. Манай сургууль юм тий. Тий, тэгээд нэгдүгээр сургуулаасаа гараад Гётер орсон юм нөгөө Германд их сургууль руу явахын тодорхой болсон. Тэгээд би ч нөгөө багтаа болон Германд өссөн шүү дээ. Гэтэ тэгээд Монголд амар олон жил явцсан чи хилээ мартаад ярьч чадахгүй лөө. Тэгээд Дэсти гэдэг шалгалт өгдөг байхгүй шалгалтаа өгөх гээд Гётер ороо. Тэгээд Гётего төгссөн дөө. Тэгээд Гётего төгсөөд Муйс руу орсон. 2 жил Франц хэлний ингэж сурж агаад тэгээд Герман руу угаасаа яа тийм нөгөө Германыг сургуульд ороход 2 жил Монголдо сурцсан байх шаардлагатай. Тэгээд Германд ахад тэгээд хэдэн жил болсон юм? Германд тэгээд жил хагас. Минийх чинь нүү юу ихгүй нүг одоо хувийн урлагийн дээд сургууль гэх юм уу? Тэгээд миний сурсан мэрэгжил болохоор мейкап артист стилист. Тэгэхээр одоо тэрийг бол тийм 4 жил минь сураад ахнаа шаардлага байдгүй гэх юм уу? Угаасаа тийч сураад 4 сар болол тэгээд шууд ажиллаж эхэлж ийсэн. Одоо нэг дадлагтайгаа шууд хамт явчихдаг. Тэр юу н 10 жил нэгдүгээр сургууль байж байгаа Гёдог төсөөл. Аха. Эсвэл энд 2 жил байж байгаа. Тэгээ Герман руу яваад жил хагас. Тэгээд төс. Тэгээд ирсэн. Тэгээд загвар өмсгчөө яг хэдэн оноос ирсэн юм бэ? Загвар өмсгч миний энэ жил ч удаа 11 дэх чинь. Тэгэхээр 10 оноос ирсэн юм уу? Тий. 11 жил гэдэг чинь загварын карьер дуурч юм уу богн юм уу? Урт урт 11 жил нүдлэн уулын министр нэрээ загварын 10 дахь жил гэл тэгжсэн чинь карьер дэвлсэн шүү дээ тэгэхгүй юу? Юу ч хийгээ. Одоо 11 гэж юм загвараар одоо юм тэгээд юм тэтгэлтэй гарч ирсэн. Одоо арын парк одоо мэрэгжлийн тийм эсвэл тийм нүд чи бас тийм юм богдсон шүү дээ. Гэтэ яг уу бас юу гэж байгаа. Гэхдээ эрт ихтэй юм шүү. 16 7 5 6-аас эхлээд нэг 32 3 тий. Тий тэгээд уу яг уу тийм байсан. Одоо л гэтээ ер нь бол тийм нэг тийм хэдэн насандаа зогсох ёстой гэдэг юм бол нэх байх болцоо. Одоо модель нь өөрөө л за би одоо юу нэ болё гэсэн үедэл баруг болдог гэх юм уу. Тэгэхээр хэдэн насандаа болё гэж бодож байна? Би юу? Тал мас өөрөө болж байна. Элон Маскийн ээж чинь одоо модель шүү дээ одоо хүртэл. Юу юу Мэй Маск л үү тийм нэртэй одоо имэ цав цаг өстэй амар том том зураг авалтуудад ороод яваад. Элон Маск мөнгө төлөөл оруулаад байдаг байх. Тэр ч тэр ч тэр ч Гүгү аамаа ээж гоо ээж гоо ээж гоо Гүгү бүр үнэхээр гоёроо байгаа. Үнэхээр бүр ингээд аргагүй дээ гэж бодлоо. Гэхдээ ээж бол ээж гүр Элон Маскийн ээж гэж. Тэр бас тийм ээ. Ээж гэдэг өөрөө нэг ч аамаа том маркетинг болчихоо. Элон Маскийн ээж гэдэг чинь аамаа маркетинг болчихоо. Тэр бас тийм ээ. Тэрээс би нөгөө загвар өмсгчтэй нэг найзтайгаа ярьж байсан. Тэгэхээр та хий чингүү юм уу? Тэг нэрийг хэл яах вэ? Тэгсэн чинь нөгөө загвар өмсгчтийн гоо сайхны хэрэглээ бол маш өндөр зардалтай гэсэн. Төгсөн гоо сайхны хэрэглээ одоо яг хэрэглээ хэдэн дөрвний зардалтай. Үнэхдэхгүй юу? Жилийн жилийн ярьдаг юм уу? Тэгээд мэдгүй сар ч юм уу жил ч юм хамаагүй шүү дээ. Аа. Гэхдээ би яг үнийг хэ тооцож үзэж байгаагүй байна. Тэгээд ямар зардалтай амьдарч байгаа мэдрэлтэй. Өөртөө хамсах гараг юм бодож байгаа гэдэг нь. Үнэхээр бас үнэхдэхгүй юу? Бид нар ч одоо ингэ нэг гоо сайхны ингэ брэнд үүсгэж жилийн гэрээ байгуулчихсан шүү дээ. Тэгэхэр ч энэ чинь үнэгүй болчихж байгаа. Тэгээд дээрээс нь цалинтай болчихж байгаа. Тийм үү? Хөөжлийн хөөжлийн гэрээ гоо сайхны байгуулгаар. Тэгэхдээ тийм болохоор бас юу хийдэж шүү дээ. Одоо яг нийгмийн фейс болоод ажиллаж ийлээ гэж утгад үнэхээр яг тэрийг л хэрэгэлдэг. Тэгээд тэгвэл ингэж шал өөр юм хэрэгжүүл нэг сторинд өө ингэж байгаа юм ерөөсөө биш. Угаасаа тэнхий бүтээгдэхүүнийг ингэ бүтэн жилжинг авч байгаа. Одоо чиний тэгвэл яг юутай юу гэрэтэй юм чинь ямар юу вэ? А миний гоо сайхны юу дээр болохоор Nature Republic гэдэг. Солонгос гоо сайхны тэнтэй гэрэтэй байгаа. Миний будаг болохоор Ruby Rose гэдэг гэрэтэй байгаа. Бүгдийг мэдх юм байна гэхгүй. Та хоёр яг мэдэх байх. Мэдхгүй мэдэж байна. Би юу? А тэгвэл та хоёр нь Dav гэж мэднэ ч дээ. Dav. Энэ саван аван байдаг шүү дээ. Багаас. Мэдээлгүй яах юм. Тэгээд таавыг мэдгүй бодсон байх.
яг уу. Манай уухийн бүгдээрээ битэн даав. Энди даавтай чинь тэгвэл одоо гэрээтэй. За тий даав ярьж. Даав савангийн глобал бидний жоохон байх уу юм бүр леженд тест. Тий чи даав. Чихтэй даав чихтэй чамтай жилд тэгээд хитэн савх уу. Оо тий даав ч одоо савн би угаагч биеийн одоо чихшүүлч. Чихшүүлч бүдгэж өгнө үстэй. Бүгд шүү. Тэр нэг хитэн сав ба. Яг хитэн сав ба. А тий чи ядахгүй за ингэ ирэх. Чиний ам бол өгсөн савгаар нэг хин угаачуд яах вэ? Хин. Ам угаачуд яах вэ? Бос хамт тал угаа шүү дээ. Болохгүй шүү дээ. Ганцаар чам зориулж. Чи чинь шууд яруу нэг болохгүй. Тэр чи ганцаар чам зориулаад за чи ганцаар ингэ өөрийгөө савдараа гэх ингээ тооцоолцсон мэт өгөхгүй. Тэгвэл уур хүн өлдөг урж байгаа савгаар тооцоолж. Аймаа савд нь шүү дээ гэж үлдчих бай. Үгүй хүмүүс шүү дээ. Яа чи яа чи яа. Зогсоо зогсоо савд нь шүү дээ. Яа би тэр хоолтой. Яа чи тэр 365 савдаг. Зүгээр өгсөн зүгээр цагууд өрөөд авчих нэг зүг зантарс. Зүгээр яри хэлэхгүй. Таавч таавар гэх юм даа яа бохом нэ. Таавах мөнгө өгөрөө. Йоо. Йоо. Саунд дууслаа гэсэн чи таавах. 360 гэсэн чи. Гүй нүгэлч угаал ээ. Яагаад юу гэдэг вэ? Яг нэг өөртөөс босч тээ. Хэн юмэр ихгүй мөр азаргалдаг дээр ирчихэж яа. За төсөө тэгээд ихсүү. Даав савнгийнхэн. За тэгээд даав савнгийнхэн даа баярлаа. За. Төсөөд 365 гэдэгт баярлалаа. Бид бүгдийн даав савн тээ. Бид хар багасаа хэрэгж ирсэн даав савн тээ. За тэгээд юу ихсүүд орлоо. Явлаа. Энд 2 жил сурлоо. Оюутны амьдрал ямар байсан бэ? Оюутны амьдрал чинь юу юм бэ? Манай сургуульч бүр айгүй гоё эсвэл тэмцээ чинь нөгөө нэг ерөөдөө стилистууд, мейкап артистууд тэ одоо нөгөө шивээс хийж мийдэг тийм хүмүүс ерөөдөө зөвхөн сурдаг тийм сургуульхгүй. Тэгэхээр урлагийн гоё тий. Тий бүр айгүй амар тодорхойтой юм. Манай багш нар ч үртэл амар тийм хүнд гарууд. Тэгэл бараг ингээд хичээлээ тараал тэгж байгаа юм шиг. Ой юу ганц хоёр цаг хамцуух уу гэл. Тэгээ нөгөө герман чуч уусаа нөгөө нэг пивэн нэг тасарч унтлаа нөгөө уухтаа биш. Тэгээ хоол зүүн хоолоо хэд ингээд хоёр уусаа яваад. За тэгвэл you be hero. За you be hero. За. Тэнт оо тийм гоё багш нартай тэгээ яг гоё. Тэгээ яаж болตก бүр ийм жижиг хэмжээний нохоо хүртэл сургууль дээр авчирч болно тийм эс юм. Тийм. Тэгээ нэг ийм жижиг нөгөө чөлөө сэтгэлгээний сургууль болохоор чөлөө Тэг юм. Тэг нэг юм. Манай багш нар гоё гэж шүү. Уудаг багш нар гоё гэж байна. Ээ, ганц. Ганц юм биш ээ. Тэр бором байх хэрэгтэй шүү. Тэг юм. Өдрөөлөг нөгөө нэг гараал уудаг гэсэн юм. Гүй гүй гүй. Тэв ч юм уу зүгээр одоо барай. Зүгээр тийм байсан гэхгүй одоо нөгөө нэг гарч юу хамт суух юм уу гэж асуудаг. Чи хамгийн дээд нэг хитэн бий цааш нь харуулж чадах уу? Нэг дор. Нэг дор мэдхгүй. Юу нүдсэн үү? Түүх түүх байна. Гүй тийм амар түүхэн хөлтэй байхгүй. Түүх түүхгүй үү? Тийм юм гэдэг шүү дээ. Пивэр ихлээл тэгэл хатууртай да гэдэг байхгүй. Хүндэр шүү дээ тийм хүндэрч байна. Хүндэрдэг дээ гэдэг байхгүй. Тийм сүүл дээр үйлчлэл болчихж байгаа хэл таас тийм. Гүйлчлэл болсон биш. Иргэн тойрны хүмүүстэйг ингээд ярьж мэрэл тэгэл тэгэл. Тийм чи гоё доорч нь явж байна. Манай энэ идэр чим болохоор томоор ихлээл тэгээд бүх сүүл дээр дуусна шүү дээ. Нөгөө тийм байхгүй болно. Хаам юм болчихсон шүү дээ мөр гэдэг. Хаам уу. Хутаа мэдэх шүү манай байгаа ялчи. Тэгээ хутлаа том том хэрэгэлдэг гэдэг хүмүүс бол яг цагаат гараа би даасан канапе суудаг гэх томроод яг канапен дуусаад яг юм уу хана цас эгс цагаан цагаан юм гэдэг хизээч цагаан юм уухгүй гэсэн цагаан ууцсан явж байгаа яг миний мэдэн дээр бол чи өөрөө мэдчихв шүү бид нар ч мэдчихлээ барай чи тэгдэм мэдэн шүү чи болоорой тэгээ хутлаа зөв канекараа саварач чи зүгээр одоо зэр одоо нэг ажиллаж байгаа шоуныхаа талаар ярьж болохгүй юм даа за за тэгээ хэлж болохгүй шүү дээ болчтой. Тэр ч тоохгүй. Тэр нууц гэрэт, нууц гэрэт. Нууц гэрэг чи үзье. Тэр нууц нууцлын гэрэг байсан бол баярмаар. Баярмаар. Данчлах.
Гэтэ жоохон хаалгад ярих юм шиг нэг уугаач. Ийм асууй гэж зүгээр бодог юм. Гэтэ сайн ороод ташла. Одоо ингэ нөө бас л манай нөгөө загвар үзэх найс ярьж ирсэн. Загварын шоу босны дараа after party болдгоо. Тэр after party-ийн талаар бидэнд ярьж өгөөч. After party гадаад тэр хийгэл яриад тах шиг байна тий. Уу хамж хамаагүй юм шиг. Гэтэ наадад чинь таньдаг хүн хэрэг хэдэж гадаад хүн шүү. Монгол цагэмсч байгаад би энэ тэргээр баг чи усэр ихлээр миний туссан юм шиг байна. Гүй ихтэй. Тэсэг өнөөгөө юм чигээр ихлээр миний туссан юм гэж бодож байна. Тэр Монголын паринууд их сайн мэдэн дээ ер нь. Ер нь цагтаа дуусахдаг л байсан гэсэн. Одоо мэд годоо их томоо туссан гэсэн. After party тийм амар юм нэх болоод идэв ш тийм миний мэдхийн. Тий. Яг хөтэй шоу тарлаа. Үгүй их ихтэй ингэтий. Яг хүн өөр л байх л да. Би бол шоуны эцэд бол бүр эцсийнхээ энерги бүр ингэ дуусах цэг гэдэг шүү дүр ингэ. Тий, тэгэл яг хөө нэг тий тэрнгэр ууса дизайнеруудтайгаа ингэ юм ярина яс уу гоёл ингэ баяр хүргээгээд. Тэгээ тэрнгэрч ууса вайн байгаа. Тэнгүүт ингэ ганц хоёр класс вайн уучаал цаа баярч уулдлаа гэдэг. Бүр хамт тий. Аа зогсох гээд ингэ зогс. Тэгээ яаж юу болчихвол та. Аа гадаад болохоор ингэ тий яг нөгөө нэг fashion week-ээр боллоо гэж бодход ингэ яг fashion week зориулсан одоо нэг бүтэн клаб ажиллаж идэг юм уу? Тэнгүүт ингэ модельуд нь угаасаа өнгө ордог. Тэрэн дээр бол бас нилээн шоуд нь шоуд. Тийм. Нилээн гэдэг нь нилээн гэсэн үг чинь нилээн. Нилээн гэдэг чинь энэс 15 торик гэх юм. Гэхдээ тэгэл хүмүүс бол одоо яг fashion week-ийн дундуур бол угаасаа тэр чинь амар ажилтай байгаа шүү дээ. Тэгэхээр үнэхээр стрессээ тайлаад. Үгүй одоо тэрэн дээр үнэхээр бүр амар ингэ шоудчихвал маргааш нь одоо асуудалгүй босч ирдэг модельуд л ер нь илүү шоуддаг баг. Би бол тийм хүн биш. Чи хоёр уух юм бол магаш бодоо болсон юм. Хоёр хоног угаасаа бүр ухтын штт. Бүр үгүй ээ унтахгүй л тий босно гэтээ ингээд толгой ажиллахгүй. Зараамаа тий. Бүр ингээд тий штт угаасаа. Тэгэхээр ер нь бол менеж хүмүүс бол тэрийгэ мэдрээд ер нь бага шоудсан дээр. Тий. Ер нь шатдах юм амар тий. Амар үст тий. Амар. Хүсэдэх юм ерөөсөө биш. Дотор нь бага зараа гэж цуцгнуудтай байгаад хэрчүүлх. Харин тий. Яг тэ нэгтэй шараа яа талиад тий. Хевтэж. Дандаа хевтэж юу? Адилхан хевтэж, унтаж. Тэгээ хоол идэх тий. Тий, тэгээ нөгөө нэг юу утгэн байх уу цай. Тий. Чиш нэгэн хүндрэгдэг юм байна. Хөөх, утгэн байх уу цай цай гэж чи яа дээ? Би өдөржингөө хөт юм уу тааш. Аа? Өдөржингөө хөт юм уу тааш. Тэгжиж гадаа авах уу тий. Хөөе, яа дээ ялта. Хөгэж маргаж байгаа ойлж байгаа юм чи. Тэгжиж сэтгэлээ нэвтээлж тааш. Аа. Ну уусан юм нэрсэр гарчихсан юм шүү дээ. Үлдэг. Аа. Түгсэн ер нь шоудлтыг үгэж өгдөө. Битэр энэ асуултыг хэн болгоноос асуудаг? Шоудлт зүг биш дээ. Гэхдээ байх ёстой. Шоудлт гэж юу юм? Шоудлт уу? Яг чиний үед. Гүү тэр чинь тэгэл дүү хэд нэг 7 он хэлж байгаа нэг хэлбэр л үстэй. Тэр чинь стресс талж байгаа нэг хэлбэр. Хоош тээ. Тэн тэр чинь шоудлт гэхээрээ гүү янз бүрийн шоудлт байна шүү дээ. Миний үед шүү дээ. Одоо шоудлт ямар болсон гэхээр нэг ингээд тоол идээд октоодтайгаа нэг пив ч юм уу нэг вайн задлаа тэгээд бүр хөсөө гартал хобоцсон. Чинь одоо миний үгүй нэг муулахтай биш үү? Хобоцсон гэхээр. Хобо үгүй яаж вэ хобоцсон? Хобоцсон гэдэг чихтэй ер нь бол баг муулалт нь бас юм 60 тав биш юм уу? Үгүй яа тийм мангарыг харсуулсан юм уу? Гү гү гү. Тэр чинь яаж вэ хобоцсон гэж байна. Тэр чинь муулахтай заавал биш. Гү гү. Монголын хобоцсон юм бол 60 гэнэ муулалт гоо. Тэгэхгүй. Бага парк тэгж бодсон шүү. Тэг. Яг хөө миний үед оруулаад байсан гэдэг нь баран зүүн чиг зүрхээс гадагш үсрэх гэж байна. Яа тийм. Заа хүсч юм. Тэг тийм сумыг хасаны үед яг нэтвэл бороо тэгэхгүй юу гэдэг юм. Ингээл өгдөг юм шиг. Тэг яах вэ? За тэгвэл хоб бацт юм байна шүү дээ. Хоб бацт. Үгүй тийм байсан. Өгөө и тийм болчиход байгаа. А тэрэн сул яг оюутан интер байхдаа бол яг нүү Берлин интерт бол амар шоуддаг гэсэн шүү дээ. Клаб интер орол. Одоо насны хэлтаа. Тэ насны хэлх нэр ингэсэн. Тэгэхээр ч 11 гэж бүхэлдээ 11 гэж загвар өмсцөн юм чи. Тийм дээ. Нас нь явцсан. Хоб бацаас болжсэн дээ шүү дээ. Аура эмэр хоог хэлтээ. Энэ жоо хоб бацсан дээрээ. Зүгээр. Ер нь хоб бацхгүй. Манай бид гурвангийн сууд хоб бацал байж байгаа шүү дээ. Харин тийм ч тийм хоб бацхгүй. Эмч гоё стресс гоё тайлбар гоё. Тэр чөлөөд эмгтэж үү гэсэн цэвэр 100 хоб бацар гоё. Тийм шүү дээ. Бараг аа нэг сэтгэв хүчин за одоо энэ талаар яригэлт хүчин тийм. Бава шава гэдэг чи сэтгэв хүчээр юм яаж бацах вэ? Тийм бава шава гэдэг сэтгэв бацахгүй шүү дээ. Бат тийм сэтгэв үүс хийж байгаа юм. Үгүй. Тэгэхээр одоо ингээд найзуудын хувьд ч юм бүр ингээд дотны найзуудын хувьд бага шаваа сэтгэв гэдэг чинь хамгийн амар ярддаг сэтгүүдийн нэг юмстай. Эмчүүд тэр их ярихгүй нэж байх уу? Ер нь зүгээр. Одоо шудраг ярил л та. Гүй шиг шудраг ярих юм бол тэр талаар тийм амар ихээрээ дээд шүү дээ. Гүй яг мэдээч хэрэг ярина л та. Гэтэ тэгэл амар гол сэтгэв мэд бол ер нь. Гүй ер нь гол сэтгэв. Тэр ярихгүй нэж байхгүй. Гүй ярихгүй нэж байхгүй. За тийм ээ. Ирээ адилхан юм ярихгүй.
Ирчүүд ч бас баав шавааг ярихгүй нэг байхгүй шүү дээ. Ялтай. Баг байхгүй. Байхгүй хаа. Баг байхгүй хаа. Байхгүй хаа. Тэгэхээр энэ баав шавааг өгөөч гол сэдв байх сайн л байна. Гол сэдв биш ээ. Зүгээр сэдв. Гүү гүү. Мөнхийн сэдв байсаар байх юм байна л. Аа тийм ээ. Аа болохгүй байна. За нэр юу чи нэрийн чиний влог уч нэрээс амар алдартай болсон шүү дээ. Ганц сэдвс сэдвс болоод. Манай гетрид юу? Тэ нэг влог хийдэг хийдсэн шүү дээ. Гетрид юу? Чи ямар влог нэр байх юм чи? Өөр асуусан асуулт нь өөр 60 та влог чин харин гетрид. Гетрид юм тий. Аа за за за. Тэр шүү дээ. Тэр чи гэдэг влог гэж яах юм шүү дээ. Ток шоу одоо. Одоо ток шоу ч юм уу да. Маги тий. Тий тий. Чи тэг яг тэр өдрийг үртлөөд юу 12 жилиг л 60 гэж боддог юм. Гү. Би бол ингэж боддог сохгүй 60 гэхээр аа мэдээж хэрэг 60 жил байгаа л ах гэд. Аа тэнгуут чинь тэгэл нөгөө хүн амар батгартай яриад байгаа гутал аа гэдэг. Тэр амар үтгэлтэй хэлэхэр чи аа ингэж тэгэд хич ганц оо тэнгуү сууж байгаа манай зураглаач сууж байгаа дууны инженер сууж байгаа бид нар бүгд тэрий аа ямар сони аа гэж өнгөрсөн шүү дээ. Тэ? Тэгээд аа гэж өнгөрсөн. Эй тэр чинь тэг дараа манай ангирлэгч чинь тэг 60 гэд оо брэнд толцсон шүү дээ. Хувцны. Бүрүү. Тийш үү? Тэгээ тийм бүрүү тийш тий бүрүү ямар гоё юм бэ 60 гээд хувцсны брендийг яасан нөгөө кадр дизайнертай хамтарч хийгээд тэгээд тэрнийхэн зурагт нь ойн гэрлэгчтэй хамт ороод тэгээд уулын бүр 60 гээд фэшн шоу хий гэж хэлсэн 60 загвартай 50 эмэгтэй загвар 10 эрэгтэй загвар гэд тэгсэн чинь карантинаас болоод фэшн шоу хийж чадаагүй гэтээ карантин гайгүй болохоор тэр шоуг бол ер нь хийн гэж яриалаа тэрэн дээр ч тий концепцийг бодох юм бол ингэх юм шүү 60 гэж нэрлэлжээд 12 гэн юу гарвал гоё юм шүү цаагаан. Гүн 12 12 орно. Нэг 5 юм юу болгоно гэж ярьж байсан. Тэгээд тэр болоо чадахгүй л. 12-оор 5 хүрчээ 60 болтгоо. Тэгэхээр 12 гарчвал нөгөө тэр тухайн үед үүссэн юутай галах гоё зөвхөн. Гэхдээ 12-ын загвартай фэшн шоу ч байхгүй юм аа. 60 дэж ээж л тэр чинь яг. Би чинь бас загвар ертөнцөд хэлсэн шв. Загвар өмсгөх байгаад болоо дуучин болцоо гэж боддог юм чи. Чи нэрээ шилмэл зогж тавьж лөө. Үгүй би тэгээд яг явхад орсон чи чингүн байгаа нь болчих шв. Намар яа чингүн нэг ингэж авирчих. Манай найз өрөө бидний мөр сайн аа. Тэр чинь тэргээ хийхгүй л бол. Яг хийхгүй бол зүгээр хатад амьдралд ингэдэг чам гэдэг баяр баясаа чичээд гэр хүмүүс үлдсэн шв. Одоороо чингүн хуйгаа гэх нэг хүмүүс үлдсэн шв. Идээ. Энэ хүмүүс байхгүй бидний амьдрал өдөртөх. Энэ хүмүүс ч ингэж ойлж дуулж хөтлөнгөр бидэртэй ингэж маань бидэртэй ингэж та хоёртой чингүүнтэй уулзахаар хоёр талаас нэг ингэж хийгээ сууж байгаа. Үгүй энэ юу чингүүн чинь удахгүй манай нэгтүүд орно гэсэн чингүүн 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 ороод яаж вэ? Ороо таарууд чингүүн чинь төрийн алба багч болсон. Үгүй хамаагүй би бол төрийн хатан марк гэсэн ч орно гэж хэлж байгаа. Фак чингүүнгээ л ороод. Чингүүн яг төрийн алба багчаас буугаад нөгөө нэг ингийн хүн болцохоор ингэж мүлгэж орж ирнэ гэсэн. Тийм мүлгэж орж ирнэ. Тэгтээ цаачаас та бүгдийг ярих гэсэн. Загвар ертөнцөд ч гэсэн бүгдийг ярих гэсэн. Аймаар юм ярихгүй баа. Цаахны аа. Зайгаад. Тэгээ яагаад тэр лайв хийстэй яг артус яг манай яг нэг түлгэр яг тайлбарлах гэсэн. Тэр юм уу хард өгч дээ наа чи. Амны хагархан гэсэн. Тэр чинь үгүй эсвэл сонин болсон гэсэн тэр өдөр. Төс кино төгссөн байлоо. Яг нь ганц хоёр стенд орчихсон. Кинонд орж гараад гэсэн тийм. Уу яг нэг хоёр кинонд юм уу орчихсон. Гараад гараад тийм нүүр орчихсон. Амар хичээр ёо. Мэдгүй би бүр ингэ дараа нэргээ үтсэ чи бүр. Тийм ярд юм уу? Ярн. Ярих юм бид. Тэгвэл барс нилэн сайн. Нилэн гайгүй дүр шин. Тэг яриад дүр бид чинь үү? Яриад чи яриаг үзэндүү дүр угаач чи. Сүүд гар орж гараад ингэ л ингэ дүр угаач чи. Ийм дүр нь болчих чи бүтэн ороод яриад гараад мэд чи амар том дүр ухгүй. Яг хитэн кинонд ингээд юм өнгөрч үү өөрийгөө 2 2 2 оо биш яг хөө тэгэд саналууд бол ирдээ тэгэ дандаа нэг новшийн төрлийн саналууд би бүр үнэхээр найруулагч нар намайг шиг шоу ч юм уу ч гүү гүү ингэн заяа одоо ингээд нэг нарийн бичиг гэж байгаа байхгүй юу тэгсэн ингээд дарагдаа мөхтлөө загнуулаад ингээд юм шидүүлээ хөөгдөж гарч марж байгаа төр зөө би бүр одоо би тэр найруулагчийн нүдэнд үнэхээр л тийм л харагдсан багт. Найдаг чамайг загнахыг хүсчихлээ. Тэгэл тийм л харагдсан багтаа гэж итгэв нэг тэр мэс саналууд ирнэ тэгээд. Одоо тэгээд та хоёр ч хоёул чи хин ээж та хоёр ч хоёул одоо тал тал кинод олох гэдэг нь юу? Тэг чиний бол ер нь бол одоо ингээ карьер гэлээ. Кино руугаа одоо ер нь орж байгаа. Цэвэрчд уус өөр бас жүжигч юм биш үү? Тийм шүү дээ. Аха. Ер нь циркийн жүжигч юм. Цаа чи соёлын тэр миний ажилч тэг ерөөл. Оо монгол шиг юм ажилт юм. Тийм. Циркэрээ л дээ. Оо та хоёр ч нэг юуних юм ба шүү дээ. Нэг зэрэг зиндааны төрийн хүмүүс шүү дээ. Гэхдээ хөрөнгө төр отох бах уу? Нэг уух юм уу гэсэн шүү. Отох үсээ үсүүлт авсан уу? Хэзээ авсан бэ? Гэхдээ цаа чи 12-т авсан. Оо.
Тэнгэрлэг чамаас өмнө одоо таамастаа. Циркийн ч угаасаа тэгдэм билээ шүү дээ. Айгүй эрт нөгөө соёлын тэргүүн авдаг те нүг дэлхийн нэг юм дэлхийн амжилт тоож ирсэн гэсэн. Тийм. Дэлхийн нэг ингэж өсөрч маш олон хүний дээгүр ингэж өсөрч. Гурван ахмад эргээс таавчдаг гэсэн. Бага тал хүний юм өөр ингэж ярьж байгаа. Өөрөө соёлын тэргүүнийг бол тэгээд харин жил өгөх юм зүгээр. Нэр нэр гэхдээ юу тий чи шал өөр өөрөө таалтаа бас. Тий. Ари цирк юм чи өөр шүү чи бидрэг чи ари өөр. Чинийх чи ч өөр шүү. Чамд явж гинөө утгагүй. Энэ нь сабу явж өгөх гэдэг байхгүй. Тэгээд яг би нуна юу нүн болсон шна авахар уухгүй наача. Наач ягаад авахгүй байгаа хэлэх болсон шүү. Авчих юм уу? Авчих юм уу? Аа чиний чи яг надад хэлэхгүй яг уух гэж байгаа. Чи яг уухгүй гэдэг тэргээ чам мэддэггүй хэрэггүйгээд байна шүү дээ. Наач надад гэж хэлэхгүй байхгүй. Наа хамгийн отхон нь ах ахстаа та хүнд үзүүлдэг байхгүй. Насаар миний цайг зөөх байхгүй. Одоо яг тэр чи авчих чи надад хэлэхгүй авчих юм. Гэхдээ ийм төгсөөс асуу яг ингээд чамд ийм баажин шиг ийм нэг тэнэг балаа юм яриа явьчихдаг найз байгаа юу? Тэнэг балаа гэж үү? Тэнэг тэнэг юм шиг юм. Би ч бас таа асуу яг надад хэлэхгүй байгаа гэхдээ хэрэг болчихгүй. Тийм найз байгаа юу? Тэгвэл зогсоо зайгүй ярьдаг найз байгаа даа. За хин хэлчих. Хэлэхгүй ч нүгч хэлчих юм уу те? Яг ийм баажтай адилхан ингээд. Ийм том толгоноос одоо болохгүй. Яа. Би тэрд үнэ юм зогсоо зайгүй юм балаа юм тийм найз байгаа ш чингэн байна. Чингүүд өдөө чих мөрөнгөж байгаа хэрэгтэй хоёр чих нь хоёулаа тийм чингүүгөө найз байгаа. Би тэр бүр байга ярьж байгаа. Чингүүг чинг оройго унтахтаа ингээд замдаа нойрхгүй чингүүний хуцаа ярьж. Би нэг чи ястаа 2010 он танилцсаж байсан байхгүй юм чингүүд те. Тэгээ нэг тийм боловсрол хийх тухай ажилласан. Чингүүч тэр үед хөдлөгч байсан шүү дээ. Цагаар хөдлөгч байсан. Тэгээ тэр үед ярихад тэгэл нөхөч юу гэсэн инедми хааста явж байгаа үйл ярьж байгаа юм өөр өөр хөдөлгөөний инедми хааста чингүн босов гэдэг юм үсээ. Сүүлдээ юу гэсэн чингүн ажилдаа ирлээ гэж инедэг. Тэгэл чингүн та ингээд хоод юм ярьдаг л юм нэг цаг юм шиг. Тийм шүү дээ. Уусаа тэ нэг агент л чинд ингээд юм ярихаар инедтэй санагддаг юу ярьж байгаа юм. Энэ сонир сонир яриад байгаа юм санагддаг. Турки ястаж их н хатцсагаа байна. Яг чинь яг юу ч үнс ярьдаг юм л одоо тэр нэг лайв дээр гарсан чиглэл өөрчлөж байгаа. Таарчаар баа. Баа тийхтэй яа. Яа бид нэг миний найз. Миний найз. Чи бол миний найз. Мондөг завгар өмсгч миний найз. Камер дээр байна л да. Тэндээс хадаа камер яа. Яа. Шнатад гоё нэг өмсгч. Одоо хийж өгөөч ялтаа чи. За уучлаарай би нэг. Чи ерөөсөө. Би чамаг ерөөсөө нэг уучаа хүмүүсүүдийн бензин юм битээ тасалчих гэж олон хэлсэн юм аа дээ. Тэ маа түгс тэ гоё уу гэмээн аа тэ тоглоом гоо. Баярлал гоё уу гэмээн аа гэж хаалцдаг нэг уусан жоо. Харин тий. Гоё гоо. Бас хоор штэ. Ярангаа уугаад идэг үү? Ярангаа уудаг үү? За. За тэгээд одоо чингүүнийг ярихгүй. Чингүүн бар манай зүгээр дахиад орхоогүй болчихлоо. Одоо ер нь дими болчихлоо. Манай байгаа минь ярьчлаа. Энэ сүлийн байхгүй хаа. Гэтэ нэр түгс би 17 оноос өмнөх ярилцлагууд дээр сайн нэг жоохон гүйлгээ тавлаад гэсэн чинь та. Илэн далангуу ярьдаг гэж амьдралынхаа талаар. Одоо бас сүлийн бас нэг яг одоо чи нэг параграфаар төсөөлөхөд тэр үед бол ингэж ярьдаг гэсэн бол одоо нэг ингэж ярьдаг болчих чинь та. Гүй ийм бэ. Тэр үед бас амар нэг ярихаар их одоо ярихаар юмтайс амар адал явдалтай амьдэрдэг байсан. Одоо бол тэгэл ерөөсөө гэр ажил тийм л болсон шүү дээ. Тэ юу ч ярих юм. Гэр ажил. Хаяны шоу мөн бол. Хаяны одоо тийм шоунч болох байлцсан. Тэгэл одоо зураг авалтууд болж байгаа. Тэгэл зураг авалтуудаа яаж байгаа уулзалтуудаа явж байгаа. Тэгэл гэр. Тэгэл болоо гэдэг. Энэ насны халтаа гэдэг байхгүй. Тийм насны халтаа. Насны халтаа. Одоо нас явж байгаа гэсэн үг л дээ. Хойгоо ч одоо тэгэл 40-өөр дэрн баг юм яхав. Амар ингэж бүр хүүе гэдэг чинь. Яг энэ чи насны юм биш үү? Би ч нөгөө нэг дотор нөгөө доторх хүн маань 17 тахгүй юу? Тархин дотроо. Тэгээ тэндээ гаццсан 25 дараа гаццсан. Үгүй гэдэг үргэлж ингэж ирсэн ингэ байгаад гэдэг болохоос миний уух юм бол бүгд өөрөө хугаагаас харалт сонь болчихлоо. Юу яах вэ? Би өөрөө та энэ баажиг орнд чамраа ингэж эргэжтэй хүмүүс юу бичихгүй цаашлаар ингэж танилцсан юм байна. Янз бүр болый. Гүйш янз бүр болый гэдэг нь зүгээр танилцгий гэж байгаа шүү. Тэг зүгээр бичихгүй. Бичил дараа л байна. Үгүй ах уу тэгээ хаяа бичихгүй л гэж асууж байгаа. Гэхдээ ер нь хаяа бичсэн л ах шиг үү тийм тэгэл. Аа. Бичсэн лээ. Гэхдээ
Гүй ийм юу ахгүй. Гүй манай Монголд бол тийм юу ч нэг байхгүй гасаа. Тэгээ ууса цингүн битэр ч удаа хамтаа одоо 5 6 жил болчлоо. Тэгээл усаал битэр ингээ хамт өдөө. Тэгвч бүхэн дээр хамт байгаа. Гадаадын тэр зэрэг энийг минийг нөхтөд байна. Аа шат хадгалын гэдэг юм. Надас ч ихдээ барагтай хүмүүс сонсож байгааг хамгийн гой магтаалуудыг тэр хүмүүс хэлдэг шүү. Бас гой гой. Тийм үү. Тий. Тэгээ чиний инээд энэ хорвоог гийгүүлнэ, мэгүүлнэ гэж эхлэв шүү. Гоё ч. Чи тэр батрастаа гоё батрастаа өгсөн гэхээр. Эхдээ тэгээд ганцхан одоо нэг тийм хөтүүд байдаг да ботхор. Тэр энтхэг хүний нэр хэм бэ? Би яаж зэжилж чадлаа. Хамдар швали мандар коли гэдэг. А би та би гэлтэй хэлээд. Ганцхан энтхэг хүн гэж хэлсэн юм. Үгүй үгүй тэг нэг гадаад надад. Тэр ч ихтэй хүн биш зүгээр нэг под ч тэр. Тэр нөхдүүд байна шүү дээ. Тэр нөхдүүд угаасаа инстаграм дээр байгаа одоо гоё хүмүүд байгаа шүү дээ. Бүгднийх одоо энэ багш дотор байгаа тодорхой. Тэр бол нэг тийм сонин юм. Шууд мэнхүү зэрэг явуулчих уу. Тэр угаасаа тийм байгаа. Тэр бол юу вэ? Тийм хариу өгдөгч байхаар тийм. Гэхдээ чам тэр амир гүн сэтгэл үлдээсэн юм шүү. Тэр нэг под. Тэ чи зарахгүй шүү дээ. Чи чинь тэгж хитэж тэгж нөгөө ертөнцийг гэрэлтүүлж инээлэх юм би чи чинь сэтгэл хөдлөхгүй нэ гэрэлтүүлж инээдэг чи зүгээр үгүй тодос тод юм шүү дээ хөхтөдөө хаяа нэг тийм байхаар инээдтэй санагдаад хөөх юм санагдаад байна шүү дээ тийм гоё байна за за төгсөөч угаасаа тэр үйсэн угаасаа манай төгсөөч угаасаа би ярэ гарч ирсэн угаасаа гоё хөтлөх тийм бас чадвараа шүү дээ би чадвар биен дээр чадвар нэмждэж шүү дээ төгсөөл нь шүү аа Баачих наах хста аа тэгж хэлсэн шүү. Аа багцсан шүү. Би одоо барга нэг одоо ярих тохоо тэр нэг. Чи юу гар гарч ирэв? Толгоороо гарч ирсэн шүү дээ ер нь. Толгоон дээр хөдлөмөр. Тэгээ таны нөх хамгийн анхны намаа даваа цингийн клип биш үү те? Анхны гэдэг. Анхны биш ээ биш. Анхны биш үү? Биш. Тэр клипийг нөө Lemon Production гэж хэлсэн шүү дээ. Тэр чинь манай хамаатай шүү дээ. Анар. О тийм үү? Тийм шүү дээ. Оо. Анар аарих тийм. Оо за за за. Тэр чи анар анарын оо би ч бүр сая анхны клипүүд нэг юм. Намаа даваа цинг тэр чинь тэр бүжгэлжсэн би байсан шүү дээ гэж хэлэх гэж байгаа баа. Тэр чинь ч аа гэдэгтэй. Би зөв мэдтэй багтаа гэх. Аа тийм. Тийм манай юу Тэгэхээр чи тэгвэл баг дээр үд үзсэн байх гэдэг тийм үү? Дээр үд үзсэн. Нөгөө нэг өө нөгөө танаа анар ахыг чи хийсэн клип гэдэг. Чи дөрөв нь тийм. 3 оныг. 3 оныг. Аа тий 3 оныг. Тийм. Идэ жоох юм байна уу? Идэр үл сарай жоох. Тий жоох юм байна. Чи бид тэр чинь Японд авчраас CD-нээс үзэж байлаа. Үзсэн гэсэн тийм. Хөөх тийм үү. Тийм би ээждээ захад ээж Lumnagi CD гарцсан гэж юм. Хада hi-fi ороод аваад шууд нь тэгээд яваалаад өгөөч гэдэг тухайд. Тэгээд би яг ирээд CD ингэж үзээд ингэж хийлээ бас тухайд. Цагтаа бол бас ахаа махагаар дууддаг өссөн шүү дээ. Би хилээд байгаа шүү дээ. Би цаг дуудчихсан болсон. Одоо ч гэдэг нэг хүн чинь гэдэг юм байна л да. Нэг хөгш хөгш цайта болоод тэгэхээр үе юм болоо хатад хэлчих жоохгүй надтай. Би чинь нэг дүү хараад байгаа сацсаж байгаа шүү дээ. Хамд барьсан. Тэгэхээр энэ чинь бас харахгүй л дээ. Би ч нэг дүүнэлтгээ нийлээд байх надад аюу газ жалтай байдаг байхгүй. Үеийнхэнтэйгээ хамт найзлах жоо аюултай байдаг ч бодсон юм. Бүгдээ үеийнхэнтэйгээ найзлах бол бүгдээ өгч шүү дээ. Ямар муух. Харуул. Зүрхэн хагацсан харуулт гэлээ. Одоо үеийнхээс эхэлчихсэн шүү дээ. Эхнээс юу юм аюу хэвчих. Манайх юм аюу хэвчих шүү дээ. Нэр нэр. Одоо тэгээд би энэ хуйгамагаа тань санаа зовдсон шүү дээ. Сайн дээ өөрөө өгтөө би хэлсэн сайн нөгөө дээлж хэлчихсэн. Энд жоо муу юм байх гэхтээ сайн байхаар явчих гээд юм байна. Одоо ирүүл мен дээр сайн анхаарцгаасан бүгдээр гоё турцгаа, бүгдээр гоё спортлог байцгаа. Нэр нэр спилтиг гэж болохгүй нь ялд малт шиг өстө болохгүй. Зүгээр гоё тохируулаа хэрглэж гэл. За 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 тэгэл. Тэгээд төгсөн. Тохируулаа хэрглэж гэхдээ бас хайнд татчихжээ нэг ч. Гүй гүй яг вайб нийлээд байгаа байхгүй. Тэр үү? Тэ. За за тав вайб би яра. Тав вайб мэдлээ. За тэгье. За чирс. За. Имхтэй хүн, ээж хүн Мөрмөн үлдэх хорвоод зүүл амьдрах юмсан гэдэг үг байдаг шүү дээ. Аха. Тэр бодол, тэр үг чиний сүүлийн үе ярьцлагуудаас нэвчвэрт өнөртчийн шиг л надад санагдсан. Тийм үү? Тийм нэг. Би чи ээж хүн болсон юм чи би чи охинтой ингээд тийм чи зүг ингэх ёстой мэх ёстой гэсэн ярьцлагуудыг би бас хэд хэд харчлаа. Тийм юм уу? Тийм байна. Чи өөрөө бас нэг. За өөрөө анзаараагүй л тийм л юм байна л та. Тэр тэгвэл өөрөө хэлээгүй юм шиг. Гэхдээ үгүй юм хүн ихтэй яд өгөхгүй өөрөө анзаараагүй хөндлөнгийн хүн илүү анзаарсан байдаг. Тэр яг ялтчих. Биш нэг хөндлөнгийн хүн л. Чи юу шамсаа тийс хүн ч үгүй. Бага дий танагдсан болгүй бас болж байна тий. Гэхдээ болох нь яг байх.
бүгдээрээ л одоо гурлал ээж аав те энэ цэнгүү чинь хүний амьдрал яг тэсүүр болдог шүү дээ чамд яаж яг тэр өөрчлөлт ирсэн ээж болчоод уу тийм ээж болчоод ингээд одоо чиний энэ бүхэл бүтэн менталити бодлоо хүмүүг өөрчлөлт шал өөр болсон шүү дээ би бүр боддоо шүү дээ үнэхээр охиноо гарахаас өмнө би чинь басч байгаа нь тэнэг байсан да нэр амар дураараа тэнгүүтээ за би одоо ингэ гэхдээ шоудад биш яа одоо нэг шоудад шүү дээ хинди би одоо ийм үйлдэл гарах юм бол дараа нэг ийм хариуцлага тэр цаана байгаа да гэж бүр хидцээч боддгоо бүр нэг юм бас л амар байсан. Тэгэд ер нь охиноо гараал ер нь амар боддог шүү дээ. Одоо юм бол ингэдэг. Тэр амар үеэс жоохон явж болох уу? За. Тэг ер нь амар үедээ юу гэж амьдэрч байсан бэ? Хаагур нь юу гэж амьдэрч байгаа юм? Гүд хич хоёрт нь л байсан шүү дээ. Нийт ер нь өдрийн ер нь цагийн ер нь хит цагийн ер нь баар савд ер нь өнгөрдөг байга. Гүд баар сав биш шүү дээ. Гэхдээ нэг болохгүй юм хийгээл тэр нь баар сав мавтай шууд холбоотой бас биш шүү дээ. Шүүхгүй зүгээр амьд зүгээр. Гүд одоо хинт ингэ нэг эртэг залууга сонгохтой гэдэг ч юм уу тий нэг стэнийг бүтэхгүй нөхөр энэ гэж бодохгүй гэдэг ч юм уу а эсвэл одоо ингэ нэг октоттой ингэ нийлэн шүү дээ тий нөөдөл нь бас жаахан бүтэхгүй нээзүүтэй байсан байсан тэгээд одоо тэнгуут чинь тэгэл охинтой болоод ер нь бүгднгээс нь бүр холбоо тассан шүү дээ тэнгуут чи одоо нэг ийм найзуудтай байвал дараа нь ингэн гэж бодохгүй тэгэл нийлэл яваад байдаг тийм бас байсан байсан нэг тэр талаас нь нийлээ гоё гоё ярьж шүү дээ гоё ярьж гоё зүрх ярьж шүү дээ гоё айгүй зүрх дүүгээ нөөрч чинь зүрх ярьж шүү дээ нөгөө болохгүй найзуудтай байсан гэсэн мөртлөөс баар нь ороогүй тэгээд яа даа дандаа дандаа гоё баард клабд бол орно шүү дээ. Бид тэр тэрэг л асуу. Чиний үлч чинь ямар клаб модон байсан бэ? Метро байсан шүү. Метро шүү. Метро яа. Оо нөө метрогийн төгсөө гэж юм. Метро байсан, Брикс байсан. Тэр орчихсоо чиг гоо. Брикс байсан, Брикс байсан. Ер нь хоолн клаб байсан л та. Метро дэрний хэрэг орж байсан. Метро зөндөө орсон шүү. Тандахгүй л байнг байсан. Тийг үгүй гэдэг тэр чинь тэгээд таах төлдөөс юм шүү. Такс төлдөл байсан шүү. Юу та байгаагүй, карт мөр таагүй. Чичтэй такс агүй хямдхан шүү. 5000 бол юу л 10000 ч үлээ. 5 Там автэр ихтэй. Эе батар 80 үнэтэй байсан. Тав өдөр өнгөртөөр метро авах гоё шүү дээ, тий? Тий, гоё гоё л байсан шүү дээ. Гэхдээ ихтэй тэр үед юу исэн юм аа? Манай гэр болохоор нөгөө тэр сэл ботхон байсан байхгүй юу? Гэтэг чинь нөгөө зам гараад метро. Чи зүгээр бараг ахаад очив. Харин тий алхаж ороод тэгээд яг тэгээд жоохон алхах нь гоё байсан. Гэхдээ тэр нөх амар бүр үр цайтал шоудж моодсон бол нөх юм байгааг үл тээ. Яг зүгээр метро л ордог байсан. Метро бол юу зүгээр уучлах хэрэгтэй, тий? Харин метро юм 4 5 удаа ажилладаг гэсэн шүү асуулга. Гараад гээд 100 мөнгө гараад гээд бол нар мандчихсан. Нар мандсан мэс. Тэгээд тэгээд байсан. Миний найз ч өөр 4 5 хүртэл эндээс гараагүй гэхээр. За яхаа. Тэр нэг тэгтээ ганц хоёр удаа бол тэгжсэн нэгжсэн гараад ирсэн чи бүр ингээ үүртэй чинь. Тэгээд тэнгүү чи бүр амар гэрлүүгээ озой цэмиг орлоо. Бүр амар болчихсон шүү дээ. Тэгээд бүр амар. Айва амар болчихжээ. Хэстэ амар болчихсон юм. Тэгээд би бол тэрэндээ нэг удаалын баярлалтай шүү дээ. Яг нөгөө нэг яг ойтон байх тач юм тий. Яг шоудах насан дээр нь шоудсон. Тэгвэл одоо бүр гарч орё гэхээр бүр яах юм? Яах юм? Тэгээд чи ихтэй одоо яах юм гэдэг юм? Ялт хэзэж яах юм гэдэг үү шүү. Тэгээд гайхаад байна. Өөртөө амар лаг ирч үчтэй. Тийш орж ирсэн шүү, дөрөв орж ирсэн шүү дээ. Энэ орж чи орж ирсэн, орж ингүүтэй, орж ингүүтэй тийш авч. Яа, тэгэхгүй юм байна гэдэг. Би яг хийсэн тийм. Би бүх мэд чаа би уушгүй. Яг төгсөн сайны зөв шоудах үе дээр гэдэг маань оюутан цаг угасаал найз шинэ найз нөхдөд болдог шоудаг байсан. Тэр үедээ шоудаа дуусчих юм бол амьдрал дээр гараад ингээ буруу явахгүй байхгүй. Үзэх юм уу үзчих байгаа ч тийм ээ бажи. Аха. Миний найз нь тэр үедээ шоудаа болохоор одоо ингээ цөмөрөө тат толгон мэдээ цөмөрөө буруу яваад байгаа юм би. Буруу яваад байгаа юм тийм ээ. Буруу яваагүй байл. Буруу яваад байгаа юм тийм ээ. Я юу нь буруу нэг. Миний найз энэ ойдын байхдаа шоудаагүй учраас чи одоо болгоно тав толгонд хасаа болгоо. Юу ярьж байгаа юм чи? Минтэд буугаа. Ойдын байхд чи би дуулдаг байсан мэт лүмнад байсан. Чи дуулдсан болохоо шоуддаг байсан шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Йоо би тэрийг ярих юм бол ёо. Яаш. За. Хайдшгүй би яг яхаа. Гүүд миний онол худлаа болох нь батлагчлаа. Ойдын байхдаа шоудж юусан амьдрал дээр гараад шоуд юм байна гэдгийг батлагаа чи явуулчлаа. Юу нь тэгээд насараа шоудсан шүү дээ. Тэр бидрийг байхд чи угаасаа хамгийн анхны клаб оо найт клабууд гарч ирж ирсэн. Бүгд рүү н ороод гэл юу гайхдаг ус шүү дээ. Гурд эмсэн бол ярьж ирсэн шүү дээ. Өдөр болгоо. Өдөр болгоо шүү дээ. Нэгдгээс долоод ямар ч хадаг өдөр болгоо тавдах юм шиг. Өдөр болгон 12 дүн 20 дагуулж байгаа. Заны найт клабтай холбоотой нэг асуулт ороод ирлээ. Тэгс ингээд одоо чи ингээд найтд ороод найзтайгаа бүжгэлж ирсэн. За ингээд нөгөө ойдн цагч юу заяа. Одоо биш. Одоо нэг гэр бүлтэй болсон ингээд охинтой болсон төгс биш. Нөгөө нэг галзуу солиотой яг дураараа явдаг төгс. Яг ингээд явжсэн чинь бааж өгд чиг. Чи яагаад заав? Энэ зүгүүр стандарт нас бааж гэж гараад ирвэл яг яг ингээд цог илт үдээл ингээд бүжгэлж бүжгэлээ гараад. Тэгвэл адилхан зөрөө төрөө. Тойрон дороод явчих яасан. Тэгвэл яах вэ? Тэр үүдээ юм нэг юм мэдэхгүй.
тэр үед юм чиндээ 20-д үед бол тэгэл шууд ингэж үзсэн шууд ингэж орч жоо гэж хэлсэн. Ком яа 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 кокоч аа бүгд яваад. Гүйхтээ юу гэсэн штэ би ерөн шуудхтаа дандаа бүр амар олоолаа гардаг. Тэгэл яг ингэж нэг юм илүү туу нэг одоо манай өөр нэг найз их юм уу нэг залууж ах ингэж байвал ингэж нэг дундар нь орч найзыгаа авч явж гарч мартаг ерөн тийм найзуудтайгаа л амар шууд. Энэ яг туугаа эдэр ингэж охтууд ингэж хорьмоо авах гэдэг охтууд ингэж оруулахгүй төвчээ. Орохгүй гэдэг бүсээр гэдэг хагаад. Гэтэ тийм найзуудтайгаа шуудах надад л илүү зүв санагдаад байд шүү дээ. Яг одоо ч тийм одоо яах шуудах удаж чинь өгөх гэдэг. Чи хамгийн сүүлд хэзээ клаб руу? Клаб уу? Тий. За пандемик гарахаас өмнө. Гарахаас гарахад байж шүү дээ. Би ороогүй баг тагс жил мэл болцсон байсан. Тэгэхэр бүр амар уу. Яаж би яг төсөөлөв. Яаж ч хөксөж чагаа. Харин тий. Жил болж байна. Хэн дээ ороогүй жил болж байна шүү дээ. Одоо тий. Яг нэг төгсгийг бүжгэлээс чи баачи ингээл толгойгоо хөдөлгөөд ороод ирчихсэн гэж бодсон. Тэр инээ тэрэд. Миний тэг. Үгүй гэхдээ манай яг чи хэр бүжгэлдэг вэ? Чивс. Чи чи бүжгэлдэг юм яг үнэ. Чи бүжгэлээр бүжгэлэхгүй байна. Клаб дор бол нийт сүртэй бүжгэлэхгүй байх чи тий. А тэгтээ нүдэ анализд гоё мэдэрнэ шүү дээ. Ноо бага бүжгэл үлэх үү? А? Бага бүжгэл. Бага бүжгэл ямар үжиг. Тэрэс юм бодоё нөх шээ. Арай зүг бодоё шүү. А арай хот юм тий. За за. За төгсөгийн дараагийн зорилгууд юу вэ? Одоо ингээд пандемик үргэлжилж байгаа гэсэн ерөөхдөө нөгөө бидний үйл ажиллагаа болохоор пандемик дуусах гэж байгаа юм шиг эхэлж байна шүү дээ. Аа харин тий. Одоо яг газрууд пандемик гэхгүй яг ажиллаа явуулж байгаа. Би бол хувьдаа амар баяртай байгаа. Ягаад гэх юм бол менбити одоо орлого 100% тэрнтэй холбоотой гэж. Аа тий цаашдын зорилго гэх юм бол угаасаа өө би яамаар вэ? Одоо дахиад хүүхд гаргахаа хүмүүс би дахиад гадагшаа гэрээнд явъя гэдэг зорилготой л байгаа. Юу н яваагүй 2 жил болцсон байна. Тэгээд сүулт явахтаа дахиж явахгүй байх гэж бодож исэн байхгүй юу? Гэтэ тэгэхэд ерөнхийдөө бол барын өхний нэг батарей дуусдаг шүү дээ. Нэг тийм л юм болчихсон юм шиг байна. Нэг ингээд жингээ бүр ингээд байнгын барьдаг. Тэрнээс болоод би жахам уудцсан юм шиг. Тэгсэн чинь 2 жилээс хүснэрээ идэж уусан чинь батарей ингээд буцаа дүүрээд тэгээд дахиж хүүхд гаргахаас өмнө дахиад гадагшаа гэрээнд явъя гэдэг нэг том зорилго бол тавьсан байж байгаа. Аа тэгээд мэдээч хэрэг одоо өөр хэ брэндтэй бол болохыг үгүйсэн хүсэд бол аяга олчих л болж байгаа шүү дээ. Тэрнийхээ нэг эхлэх нэг 50% наа. Энэ хоёр л брэнд одоо гоё нь шүү, тэ? Тэг гоё брэнд бас нэр болж болно шүү, тэ? Ерөнхийдөө эхлэх эхэлсэн явж байгаа шүү, тэ? Аа ер нь бол одоо нэг судалгаа байдаг шүү, тэ? Тэр хэмжээнд бол явж байгаа юм байна. Аа тэрнээс бол яг ингээ гарт баригдах юм одоохон дэс жих юм байна. Юу ямар төрлийн гэхдээ брэнд нэг явал чи ямар ихнийх байл гэдэг чи яа. Олон тишэл явъя гэж бодоод байгаа. Будаг шуухал мэдээч хэрэг байгаа. Тэнгүүт хувц хунраас байгаа. Тэгээд өөр үеж бол чинь тий. Энэ хоёр төр ихтэй одоохонд бол. Тэ нүг жиулер гэдэг чи тий. Тиймэрхүү юм бас байна. За ямар сон гой юм байна. Гой өгсмөрөд бол гой л байна. Өгсмөрөд л одоо ч бадраад л. Тэ нөгөө гоо сайхны хэрэглэлийн реклам манай баажиг тоглоод өгчрөөд үгүй гоож Тэгэхээр 365 сар авах шүү. Бас болно. Тэгээд 365 төгсгөлтийг сар авах гэсэн. Яг үгүй. Яг энэ ч нэг гоё реклам гэж өгнө гэвэл бас болно. Тэр нэг тийм болох юм байна те. Яг би тэнд самгаса талын ялттай өчнөө санаа зовцоо. Маа миний нэг хэрэгсэн мэрэгсэн өгдөгөө бааж аяг болтыг нэ. За манай влогийн ивент төгчөөр Юби Херов Шарарик. Би бол энэ ихтэй тултлцтэй уугаас. Гоё зөөлхөн байгаа. Тань тэгээ гоё зөөлхөн. Тий гоё. Юу ах юм бэ? Үүдийн гиснээс. Наа чи юу юм дээр дэлгүүрүүд дээр л байгаа л та. Сасад ингэр ойрч л байгаа та. Дэлгүүрүүд дээр байгаа та. Байгаа. За тэгээ гоё гоё сонсон соос тий. Зөөлхөн тийм. Би сая уугийн сурчлагаа явуулж байна. За чи одоо явуулж байна. Эко сос баблтай улаан Баблтай амар гоё. Баблтай гоё тий. За тэгэл бид гур өнөөдөр болохоор Нагамын страны хаан үдгэлээ. Галерейгийн 2 дахь удаа. Аа Нагамын страны Талбайн галерей. Тэпэняки VIP өрөөнөөс сайхан навчин дээр цаасан дээр шүл навчин дээр хоол хийж хийчих жоох уу. Хэлгүүлж идэж үзлээ. Гоё л аа. Гэтэ янз юм байна уу амар гоё юм. Энэ навчтай олон нь бол бүр тасархай. Сайн тасархай тий. Төсөө сайн гэдэг юм. Тий. Гояд юм. Тэгээд эзэн шүү дээ. Юу хадгалж чадчихвэл. Угаасаа ер нь хоол идэж гэдэг чинь ирүүлэн гэдэг нэг том шинж байхгүй. Яг үнэ. Өвцөө юм хоол идэхгүй шүү дээ. Ер нь бол. Хоол татдаг байхгүй ч тэгэхээр ер нь ирүүлэн байх шүү. Зөв. Тэгээд нөгөө хүм бол идэж болохгүй шүү дээ. Тий, идэж болохгүй шүү нэрээ. Хүм идэвэл. Тэгээд тэр нь бол би ямар муухай ч үгүй гэдэг.
хотоод гэдэг сэдв таарсан байхгүй юу? Тэр өдрийн нэвтрүүлэг дээр. Тэгээ нөгөө нэг хотоодны талаар юм баримтууд яадаг идэг гадаад төр нь яадаг юм аадаг юм гэдэг надаас асуухаар нь би зүгээр ингээ модулуудын дунд ер нь юм байдгийг тамир сонирн байгаа. Тэгээ тэр яа буруу ярьсан гэж би бодлоо. Буруу яриагүй яг чиг хэсгийг дасгаад авчихсан. Биш биш. Биш миний хэлэх гэдэг нь буруу гэдэг нь цаа чи гүйс тойр ойлгохгүй. Нөгөө одоо нөгөө манайхнаас ингээ нөгөө чиний ярьсан чи мэдхгүй. Одоо нөгөө тийм хүүхдүүд өгдөн шүү дээ. Огт нэр идэх юм бодож чи манай хоёроо өчмөдгүй эднээс жаа хүү идэх болчихсон. Бигс ахгүй гадаадд бол нэр ийм юм байдаг шт гэж ирсэн чинь хоёр үгийг аваад дундуурыг таслаад ингэний лээ тавьчихсан. Харин тийм. Тэгэхэр чинь тийм яг тэгсэн шүү. Харин тийм ялч байдаг. Бүтнээр нь үзэхэр өөр яг ингэ нэг дүүч чинь миний яг ярьсан гол шалтгаан юм биш байхгүй нэг илүү дутуу нэг юм одоо хотоод одоо турадаг бэлтгэлүүд ч юм уу те. Тиймэрхүү юм хэрглэж эсвэл crash diet-ууд хийж одоо хотоодоо битгий алаарэ. Одоо зөв холлоод хөдөлгөө хийгээд ахад хүн уусаа нэг зөв амьдралынхаа хэв маягаар турдгийн шүү гэж ер нь миний ярьсан юм уулын тэр ус ахгүй. Тэгвэл завртуулаад завртлаа. Харин тийм. Болцоо та нартай битгий энэ завртай дэрэс нь одоо энэ төрөл бүрийн мэмэ хийх юм, төрөл бүрийн юу хийх юм одоо болч та. Тэ зөв биш ээ. Зөв шүү дээ. Зөв зөв. Ийм ха болцоо. Зүүн үжигт тэгэл тэр тод мэл мэтгэл заваа заваа юм га тарууг нэг хайцсан байна. Яасан нэ? Заваа нөгөө бүдүүний ардаас толин толин дээр нэг хайцсан. Зүүн яах вэ? Тэр бол классик шүү дээ. Тэр аюу хайрцсан. Тэсэн хийдэг юм чи аюултай очиж хүмүүс ч аюултай очиж зүгээр үжигэл хийх ажилгүй гэртээ очиж байна. Нэг гуснаа ахих гуснаа гэдэг юм. За тэгээд манай блогийн ивент тэгчээр simple application ажиллаж байгаа. Тэгээд simple application-ы market business орох юм бол яах вэ гэдгийг баажи тавхын тайлбарлаж өгнө. Хамгийн энгийн 9 сар гарсан. Одоо нэг хичээл соёл хүмүүсээс average-ийн хувьд бол маш тийм юутай сар. Ачаалттай сар. Ачаалттай сар. Тэр бол нөгөө бүх суулгын нөгөө төлбөрийг тавхын одоо simple application-ээр одоо ороод өөрийнхөө нөгөө хүссэн хэмжээ зээл 20 сар үргэлжлээл гарна боломж байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн өөрсдөө шалгаад одоо яг нэг төлөвлөгөө үүсгэж та бүхэн simple ороод ашиглаж өөрсдөө шалгаж болно. Тэгээд одоо хүүхдүүдийн сургалтын төлбөрийг одоо тэр simple-с одоо зээлээ аваад төлөх боломжтой байна гэдэг юм дэрсэн. Төгсөн хамгийн гол нь юм багхгүй юу? Лизингээр урт хугацаанд төлж болно. Эсвэл богино хугацаанд хүүгээр буцаагаад хийчих болно. Бид нар ч угаасаа нэг тийм проблем угаасаа бүгдэнд нь гардаг шүү дээ. Заавал банк орох юм. Тэр simple ороод за төгсгөлд нэг асуулт байна. Төгс ер нь шивээс нэлээ хараглаа. Шивээсийг ер нь яаж хүлээж авдаг юм? Гэхдээ би бол угаасаа зөндөө шивээстэй штэ жижиг жижиг. Тэгэд яг го ингэж хэлэхээр зарим хүмүүс энийг дээд. Гэхдээ амьдрал ингэ нэг юм жахан нэг хэцүү нэг юм болдог штэ. Нэг юм давж гарддаг. Тэр тиймэрхүү юм болохоор ер нь хийгээд байдаг гэх юм уу? Тэгэхээр одоо миний шивээс болох угаасаа ингэ нэг тийм тодорхой учиртай. Тэгэ зарим хүмүүс л тэгээд байдаггүй юу? Тэг түүхтэй зарим хүмүүс болохоор тэгээд байдаг. Ингэ нэг юм үүтэй хэцүү юм аа тэгээд мөнхөлж үлдээхээр жаахан хэцүү юм биш юм шүү гэд. А миний хувьд бол одоо хин ингэ тэрэнийг би давж гарсан шүү гэдгээ тэмдэглэж гэх юм уу? Хийлэгдэг. Тэнийг асуулт болох юм гэж шивээс гэсэн үг юм байна. Жижиг асуудал биш шүү дээ. Тэр нь жижиг сажиг асуудал бол амьдрал зөндөө байдаг шүү дээ. А тэгээд өнөөдөр хоцорчтой нэг тэг гэж шивэлж юм шиг. Хөнгөд мөстэй аа биш үү? Хөнгөдөө зөвхөн цаг өгөхгүй шүү дээ. Үгүй ээ, амдрал бүр нэг юм бүр дараа нь бүр ингэж өдөх юм дий бүр хөгшөрчөөд эргэж санахад хүртэл нэг ийм болж исэн дагш нэг бодогдตก тийм том асуудлууд байдаг шүү дээ. Нэг хөгшөөд мартчихгүй гэдэг ингээд тэмдэглэж яваад байгаа юм шигтэй. Үгүй ээ, тэрийг нэг тэгж давж гарч исэн даа гэж санах гэж лээ. Ялта сар асууя. Чи юу шивэсэн дуртай? Дуртай. Би шивээс хэлж байгаа юмсыг амар их дэмждэг шүү. Яг хоёул ажилла юм байна. Тэ. Надад бүтэр сум бүр шивээс дэмждэг шүү гоё ягддаг. Нэр их. А гэхдээ өөрөө тийм зүйлс хийдгүй чадаагүй. Аа. Гүй гоё л биш. Яг зөв үгүй. Тэ. Гүй би хийх гэж бодож байгаа. Гэхдээ хийдгүүлэх юм бол нөгөө хийж харамсахгүй зүйлээ хийх гэж байна. Яг үнэ. Чи нөгөө байцаа хийлгэчихвэ дээ. Би бол өмнөө гэж бол ямар ч хийлгүй. Аа. Дэмж бодож байгаа. Тэр хийж харамсахгүй зүйл. Тэ шүү. Хийж яахгүй зүйл тийм. Маш жижиг юм гэхдээ бас нэг хүн нэг нүүрэн газар биш. Ааа. Тийм, нууц газар. Тийм. Энэ ч хамгийн анхны шивэс ч байхгүй нэг ийм том лилий цэцэг заяо. Тэгээ гитсэн дээр ингэж ингэж байдаг хгүй юу? Тэгээ тэрэнд л би амар харамсдаг шүү дээ. Тэгээд би лилий цэцгийн түүхийг яриач. Угүй лилий цэцэг шүү дээ. Ерхэтэ бол манай эмээгийн туртаа цэцэг хгүй юу? Яг хөө тэгэж бодож хэлгийж ирсэн. Гэхдээ би яагаад тийм томийг яагаад заавал ингэчээ хэлэхсэн юм бол өөрөө жаахан харамсаад байдэн. Тэгэхэд амар жаахан лсэн л та тэгээд одоо утгатай харамсдаг цорын ганц юм. Юу хаана байвал гоё шивсэ гэж чамсдаг асуулт. Шивсэ нь хаана байвал гоё юм? Гэхдээ ер нь өөрт л дуртай газар хамгийн гоё штэ. Тэгээ. Тий, одоо би ч хэлвэл ийм гарын шивсүүдтэй гоё дуртай байхгүй юу? Тэгэхээр одоо гарын шивсүүдтэй магадгүй нэмхэл ах. А тэнгуй чин гарын шивсэнд дургуун үндэ. Тэр асуулт нэмэх юм уу? Нэг асуулт ороо. Асуулт. Асуулт нэмэх юм. Харин дээр гайхаад байхгүй асуулт. Одоо энэс гараад нэг би ууцсан гараа машин тавьж байгаа бол жолооч баригдаад тэгэл нэг шивсэ нэг цагтаагийн дугаараа цагтаа. Цагтаагийн дугаарыг шивэлээ. Мартаж байгаа гэж бодоод байгаа. Тэгэхээр одоос гоё газар байвал гоё юм уу?
Тэгээд өөрөөс нь яг төгсөн хэлтгээ сайн нэг хүн хаана үсэн. Манай тэний чинь баруун талда R үсэг, зүүн талда L үсэгтэй шүү дээ. Баруун зүүн гэдэг нь чихвчэн дээр байдаг шүү. Тэр чинь бас нэг бас шивэстэй биш үү? Манай баясаа чинь болохоор нөгөө энэ чинь Улаанбаатар хотын нэг зураглалтай. Тэнгүүд энэ чинь нэг спорт боксингийнхаа микрофоныг ингээ байж байна. Томоогт яриад жижигэн шивэстэй тэгээ томоор явж болох уу? Юу гэсэн үг? Ганц ингээ цэг хатгуулсан гот юу ингээ лоуны нэг хаа. Юу шивцэн? Юу цэг вэ гэдэг нь? Юу цэг лоуны гэдэг гоо шүү. Та хоёр нөө фрэндс үздэг үү? Юу яа. Фрэндс чинь. Тэгээ фрэндс дээр яг нөө фиби тэгдэг шнү цэг шивүүлж байна. Тэгээ юу юм гэсэн чинь дэлхийг холоос харахад ингэж харагддаг гэх юм. Юу нь тэгээ юм тэгж юм тайлбарж өгөх юм байна те. Ари тийм бол шүү. Шивстэ цаг. Ин дэ. Гэр гертэн цаг энэ харагдана. Ари тийм. Исэн цэг цэг ингэ яасан чи ингэж харагддээ. Яста нарын фрэндс үздэж л яг юу яасан та нарэ? Аа энэ ч нэг ба залуучуудын хоорондын харилцаа чинь бас ийм байж болдгийн байж л гэдэг. Тэгэхээр фрэндсээс л асуулж байгаа. Юу бол хамгийн гол сериал юм шиг. Яг нэг амьдралын амар хүнд асуултуудыг аюу амархан шийдчих те. Яаж гэдэг тэр үед яа тэр чи фрэнсийн аль нэг дүр байгаасаа гэж өсвөл өөр аль нь байхыг хүсэж байна? Би Рэйчелтэй үсэ. Рэйчел юм. Би ч үсэж байгаа. Яг Рэйчелийг амар ядаргаатай даата гэдэг. Би тэрийн хүлийн зөвшөөрөл. Гэхдээ намаа танд хүмүүс бүгдээрээ тэгдэж шүү. Угаасаа Рэйчел. Би Жоуи дуртай. Жоуи би бол Чандлер дуртай. Чандлер нэг жоокууд нь зөв үстэй. Гоё юм халддаг. Тэрийг бас мэдрэмжтэй. Фрэнсийн ингээд манад мөнгөхгүй те. Тэр яваа дээс үүс үүсгээр болгож мөнгө олсон юм аа. Үгүй зүгээр. Би бодлоо. Фрэнс ямар амар Өнөөдөр юу бэ хэрэг экосын уусаас илүү ярихаар байгаа юм уу? Гэтэ фрэнц нэг ярихаараа барин дуустал. Өнөөдөр хамгийн гол үзэж хитээс авах үзээ. Зай л. Зү тээ. Хитэн сэсний. Би саяхан Netflix-тэ бүтэн үзэж дуусгасан. Хоёр хэсэг болсон. Тэг, тэгэхээр хэлнэ шүү дээ. За баярлалаа төгсөн. Уралгын хүлээ авч ирж байгаа юм байна. Өөрлөлгүй гарсан баярлалаа. Чи ч нөгөө өөрлөлт магадгүй өөрлөлт болж байгаа маг. Харин тийг үү. Та хоёр хуйгаар хэлсэн юм. За нэг юм байна. Та хоёр бити хамгийн яваа. Яс гэж уйлчдаг гэж тийш байдаг. Та хоёр ихтэй баг надаас илүү чингүүнийг хийсээр байгаа. Би чингүү уйлж байгаа хаа. Чингүү уйлж байгаа. Би айлгуулж чингүү баг уйлж байгаа хаа. Чингүү ихтэй манай чингүүнийг цаана ойлгоо. Манай чингүүнийг өөртөө мундаг залуу шүү. Кул дээ. Тийш айгу. Хайртай залуу. Тийш айгу тийм юу санагдаад байд тийш. Тэгээ нэг том битээ тэ нэг цайлган санагдаад байд тийш. Нэг том битээ. Нэг том битээ. Том битээ битээ тэ нэг том. Тийш цайлган тий. Нэг би түр юм ярахаар тэгж санагдаад байд. Цайлган цай. Чи наатараа сая бараг л дормолчлоо. Дормжсэн аяар хэлээд шүү. Нэг том битээ мөртлөө нэг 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 том мөртлөө урж байгаа мангар туг байл. Мангар туг чи зэг. Бас ингэ бүтээр энийг хийхэр ингээд ингээ хүмүүс тэр мэрхэ манаа нэг найз гэдэг ярьсан найз болгон гомдтой. Тий. Адаа манай загварын ертөнцийнхүүд манай чингүү маань байна. Тий манай юуны ертөнцийн манай итгэ маань байна. Одоо сүүлийн үед бол манай энэ саксны ертөнцийн манай хуйга маань. Бүгд гомдж байгаа. Одоо яах вэ? Найз манай юуны бааны чиглэлд манай баска маань байна. Тий зөндөө найз руу өдөр гомдтой юм дээ. Тий яах. Тэгж дараа нь бас нэг найзгаа талаар нэг гоё ярина. Нэг амар бас паянтай нэг найз байгаа. Яг үстэй. Би бүр нөгөө нэг дээр нөгөө нэг пивэр эхлээд архиар дуусчдаг. За за нэг мөр архиар эхлэх хэрэг пивэр дуусчдаг нэг найзынхаа талаар ярьсан чинь бичлэгийг оруулчихсан ээ. Чи яаж байгаа найзыгаа? Бид гомджилээ тий. Гэтэ нэг ч юм уу. Бид нар одоо чингүүнийг ярил өнөдө дуусгасан чи чингүүнийг бүгний хүмүүс баахаа. Нөгөө одоо нэг дүрс юм чи одоо сар сар байна ямар. Тэгээ ин. Тоотаа. Чи гүнэг чимхүүхдээ дээр үдсэн. Би тэр нэтвэрт ороож гисэн чи. Аа би тэгж байгаа дорно гэж томорсон. Хогчин заяа. Хажи чи одоо бидний төрийн албагч болсон болохгүй гэж л хогчин заа. Чамайг дугаар болгон дараа явна. Чамайг чи ортол чин ярина гэж чарж байгаа. За төсөлдөө баярлалаа. Цаашдынхан зорилгод амжилт төсөө. Тэгээ удахгүй бас гадагшаа явах зорилготой байгаа юм байна шүү дээ. Тэгээ тэр болтоо энд буурын мөтелд амжилт төсөө. Олон олон зургаар нөгөө нэг Facebook-ыг мэлээж яваарай тий. За. Үсгийн зураг, цэнгүүний зураг орч ингээл дарамттайгаар ээлжлээл ороод ирдэ шин. Нэг бол хамт та нэг бол. Чи ч өнөөдөр юм тий дэр өөрөөр харж мотивац авч байгаа шүү дээ. Тий. Тэр өөрөөр хараалаа. Тий наач уусник гимназикний асууж ирсэн нэг удаа яа. Би хизээ ингээд нэг турник гэдэг нэг иргэдэг хизээ. 135 хэдлийг таана гэдэг чинь хэцүү байхгүй. Хачи чи яартын зур ингээд зогсож байгаа. Би ингэж барихад зүгээр доошогоо пад гэдэг юм. Миний найз бол толгойгоор зүгээр зүгээр шүү чи. Тэрэн дээр ихтэй яасан шүү. Цэнгүү
карантин нар битэр чи хойлоо тарасан. Зөвхөн бас нэлээд юмсан. Жахаан гүзээ сууж боод. Гэтэ тэр нэг карантины өөрөхгүй. Тэгээд ингэсэн чи яаж нөлөөж юм бэ? Үгүй тэгсэн тийм угаасаа тэгээд баган дээр гараагүй байхгүй. Тэгсэн чи нэг газраас залгаж байна. Цэвүүнийг юуж байгаад тийм та нар ингээд үзэлбэр үзүүлж болох уу гэсэн чи цэвүүн амир гизрүү гарсан. Үгүй болох юм ч болол. Гол нь та нар сармаар. Тэгээд үзэлээ гэлтэй гэж. Тэгээд та ч одоо киногээд эргээд явах хэрэгтэй. Би яг ингэ гээд ихтэй гизэж чадгаад байдаг гэдэг. Тэр нь ялтдаг зүгээр яг одоо хууч юм. Яг ялтдаг зүгээр толгойн байгаа яг нэг бүдүүн өндөр нэг гоё тэр фотошопдож надад явуусан юм. Тэр баярлаа шүү. Яг ялтдаг толгой гээд ялтдаг өстөг байв. Бишээ 100 чап гэдэг турбаа бол одоо. Гоож яарэ. Чидтэй яарэ. Хүн чи ингээд гараа алдахаар шууд ингээд доош он чи ингэж унаа штэ. Толгоогоор ер нь тийх баха. Тэр хүнд чи ингүрэл юм шүү. Хүнд ингүрэл юм шүү. Яа, хавхтаас болохгүй нэрс хардггүй шүү. Наун заавал хатчихсан. Аа, зөвхөн нэг гоо. Болохгүй нэр хардчихсан. Би тэрхүүстэй аа үчигээс уулаа гэтэл хэцээч матаг байхгүй. Тэнийг авсан өнөөдөр би Порч Порчгаро хараагүй гэдэг өнөөдөр би яг аюу гай явж байгаа шүү. Тэгээд тэр өнөөдөр Порч харцсан уу? Тэгээд очиш. Хүндээ шууд доошоо тэгээд явчихсан. Яа. Тэгээд яаж болов нэр тэгж хилдэг юм бэ? Ингээ Порчга харчих юм бол дий яахгүй шүү чи ингээ хүндэд өвчнээ ийш явж байгаа юм чи. Өнөө штэ үг. Би бол бүр хурд уумш. Төгсөөд нь яг уу төгсөөд ер нь чамд ер нь бид чинь дуртай хэсэг юу юм чиний? Биний дуртай хэсэг үү? Би чинь гарантай амир дуртай шүү. Гарантай дуртай? Ахаа. За гарал гэдэг. Юу хийс юм аа? Чи шиг багатай амир хумсаа мэддэгс байхгүй юу? Тэгээ бүр ингээд аав чи чам хумсаа бит мэрж байгаа гэж хэлчихсэн юм тест. Хэлгүй дэ. Тэгээ нөгөө нэг тэр үед амир жахын тийм муухай гартай байсан болохоор одоо гарантай дуртай гэдэг байхгүй юу? Ахаа. Тий. Тэр чинь балконоор харах юм бол нэг амар урт учраас тэгээд нэг бас хөдөлмж ичихгүй учраас болохгүй юм шиг байна. Наа чи юусэн хүчтэй юусэн Улаанбаатар жоохон хурцас хэлэхгүй байна. Тэр нэг гоо тэр голод чи горч байгаа. Чи голтор ирээд. Тэр чигтэй нэг чигтэй. Тэр чинь гадагшаа гэрээнд явдаг багтаа шүү. Одоо жин нэмсэн нэг тийм байхгүй. Одоо байх. Одоо одоо яг. 8 мэд чи чиг 8 мэд тугаа өөрөөр тавьчихсан гэсэн үг. Тийм шүү дээ. Тэр зүйл юм аа тий. Одоо нэг бодоодсон чинь ингээ шоунод азар дотор болох юм тий. Юу ингээ салхитай шоугатад болдог бол бүр валах юм шүү. Байга шүү дээ. Гадаа болох шоунод байна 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 байна. Тэр үед нэг саяны бааж их шиг байхгүй. Үгүй тийм. Төсөө баян ууцсан байх юм аа. Тайцсан дээр ирүүл хармаар юм аа. Дандаа л үгүй. Таагийн чинь сохтон мастаг гэнийг явуулчих. Гэхдээ бэж болох. Болох байх юм шүү дээ. Бэж болох яа дээ. Ямар гэсэн чи загвар өмсөж хийн гэсэн drunk master. За за сайхан нэлтэн. Өнөөдрийн дугаарыг урилга хүлээ авчихсан. Баярлалаа. Өнөөдрийн дугаарт манай логийн 66 дахь дугаар дээр муу ерэн 66 дахь дугаар дээр сохтон мастер төгс оролцсон. Тэгээ хүмүүс тэгээд порчгоор хамаагүй. Эрч араасад баярлаа ёо. Энийг амар хэлэхгүй. За баярлахгүй хаачихтай. Өнгөөр тоол нэг чи. Нагомгоос таа бүнд өссөн байна. Гэтэ нөгөө хоёр пивнийхээ тооцоог бол хийчихээрэй за. За тэгээ 60 дугаар дээр бол хин ч олдч магадгүй байгаа гэдэг юм байлаа. Хүн олдохгүй бол хойгоо баруулна. Давай, давай, давай.